Yeah, we've been seeing a lot of variation in terms of like supports. I feel like the last few patches have been like here are the handful of supports that are good, and everything else is not exactly that great. And it's always interesting to see what teams are trying to prioritize coming into the first pick because it's that lone first pick and then back to some bans. And Clockwork being the first pick here for the side of Azure. So there's been variation. Some teams are even willing to pick up their mid first. We've seen a lot of embers in that first pick, but both teams, it looks like as of right now, both supports, right? Yeah, most definitely. Azure did play Clockwork 2 times, once on Tianming, once on FY. They did not lose with the hero. It's a very stable, like 4-5, who does give you initiation. Also, like you can choose where you want to fight because of the cogs, vision. There's not many like vision heroes still like left because some of them got nerfed, like Beastmaster, for example. He doesn't have Hawk available. And Xtreme Gaming, they're gonna take Morana. Like the thinking here is, do you wanna ban Ember Spirit? Because we've already played Ember Spirit plus Morana. Other teams also showed that they can play it really well. And also having something to get away from the Clockwork. So that's always going to be good. Like, this is the most important thing. Like, you see Clockwork, you don't want to pick heroes like Shaker, who gets dumpster by it, Ancient Apparition. So you also want to put Clockwork in a difficult spot where he doesn't have, like, the clear target to go for and kill it with his combo. Yeah, so what are you looking for in terms of what they can bring with the Mirana? We've seen a lot of Mirana Ember. That seemed to be a very popular duo from a couple of those lower bracket teams, one of which I know was Team Bright really liked that Mirana Ember combo. So, you get to the end of a bracket, you're in the best of 5. I'm wondering if these two teams, with the success they've had, they're obviously both, here for a reason if they're pulling anything from other teams and maybe looking for a combo like that. They had OD plus Mirana. It was like very specific in the game when they played against Team Zero a few hours ago. It's also great setup. It does allow Mirana to have much better game, like post BKBs or like even pre BKB. So it's like, when I say pre BKB and post BKB, does that mean 100% of the time? Yes. Okay, so that's really good. I mean, if you don't have BKB available, it's always going to be potent, and they are removing Doom. On the other side, Azure removing Glycan. No really surprise there. The big one is this Viper pick that Azure decided to ban out because Xtreme Gaming, they did play it 2 times, but didn't win a single game with it. Yeah, but the what if is there, right? Yeah, what if it's like this game that gets the dub? I think it comes down to them wanting to have like a really good laning stage for their mid lane. Like, they don't want to have, Somnus getting dumpstered in the lane. Also, maybe they want to pick that Razor again, because Viper could be... Because it was always like that, where you're getting your damage stolen. We're just going to put Viper there, and he's going to square up and still be able to punch back and maybe even kill you. So, potentially looking out for that Razor pick on Azure. Yeah, it's also a question of what do you want to show early in these 3 picks. Like, it's always very interesting to see what teams are willing to show in like the second and third pick. What's JT doing? JT is going really mad about this one. He's very active. I don't see this kind of energy. Very adamant again about getting that, that Mars, I think, because he was very adamant, and then they picked his hero. Харин lower bracket-ийн харин final-ыг нэр каст хийж чадсангүй. Like what's been said there? Унцараа таглаа. Guy, just pick me Mars. I'm feeling myself. I just. Өчигдөр чинь 5 өргөцсөн дээ өглөө. I want to play it again. Яа, сая барыг чүү айлгч бослоо шүү дээ. Өчир бослоо дөө. A lot of people have said that lower bracket teams coming into a lot of these have За, Xtreme Azure. За, өчигдөр нэг хүч үдсэн. Боогоор бар. Azure ихтэй Xtreme-ийг хожицсон. Хамгийн амин 2-1-ээр. Эхний тоглолтоо өгчөөд хоёр дахь тоглолтоо авцсан. За, одоо бол ихтэй боо 3 биш best of 5-аар хоорондоо тоглож байгаа. За, юу гинвэ. Хүн өөр үргэцсэн гинэ. За, одоо гайг баха. Юуны Grandfinal одоо бай. За, ер нь бол TI-ийн сүүлчийн эрхийн төлөх Grandfinal гэж хэлчихэд буруутахгүй. Нэг билүү 2 слотны төлөө. За, China Qualified болохоор 1 слотны төлөө. За, энэ хоёрын хоцсон баг нь ер нь бол TI-д орох хэрэг авч байгаа гэсэн үг. За, ер нь бол Somnus FI
тэргүүтэй хүмүүс TI-д орох уу эсвэл шинэгүй тэргүүлсэн Xtreme багийнх нь TI-д орох уу гэдэг тийм асуулт биднэрт одоо ингэж үлдчихэд байна. За мөрөөдлийн асуултанд сая бас хариулчих шиг боллоо тий. За зэрэн дотгоо хай. За мөнгөтлөх чи одоо follow хийж үзэж чинь хэдэн өдөр байна? Над харагддгүй чиний хэдэн өдөр дагсан чинь. За боо хэдэн гинэ? Боо 5-аар тоглож байгаа шүү. Азруу сайн байгаа юм а да. За ер нь бол тий яг одоо үлдсэн багууд дундаа. Яг энэ нэг regional qualifier гэдэг энэ дундаа ер нь сайн гэж хэлчихэд буруудахгүй. За эхний сонголтын ямартай Azure-ийн хувьд бол өвдөө оруулж ирсэн юм байна. Clock дээр Rubik-тэй. За энэ Rubik-ийг баг алдахгүй гэдээ авсан баха. Өвдөгийн контрбатер болгоод Rubik спортон дээр ороод ирэх юм бол нилээх асуудал тарина. Тийм учраас ер нь бол алдахгүй гэдээ баг хүчээр авч таарсан болов. За Xtreme-ийн хувьд бол Mirana аваад Marsтай Queen of Pain-тэй. Одоо нэг support авах юм байна да. 5 дээр Mirana-тай юм уу? 4 Mirana юм уу? За Marsтай имиж баг 4 Mirana юм болов? Тэгж бодоод их юм. Support аваад одоо баг Siflane үлдэж харах болов? LGD бол TI дээр байгаа шүү дээ. Ирхэ авцсан. За 5 дээр Trent-тэй болсон. За өвдөгийн Meteor Hammer-ны эффектийг ерөнхийдөө байхгүй болгоё гэж байгаа юм байна. Гэтэ энэ өвдөө Meteor Hammer-тэй тоглохгүй болох л та. Azure-ийн хувьд бол одоо ингээд build damage хийхэд бол заавал Meteor Hammer шаардлагатай болчихж байгаа. Эсвэл offline дээр tower зөгтөг баатар авахгүй бол одоо бол хизээч tower авахгүй л гэсэн үг. Ямар нэгэн байдлаар Brax авъя гэхээр асуудалтай. Ялангуяа Trent-ийн учраас тэгэхээр tower авдаг баатар авах нь зайлшгүй. Тэгээ build зөхөж чадахгүй бол тэгээ late game гараад хожигдно гэсэн үг шүү дээ. За Trent update дээр шинжлэгдсэн болоо яасан бол тэрийг нь бол хэлж мэдэхгүй л байна. Ямар ч тач эндээс update шинжлэгдсэн баатруудаас өвдөө байгаа даа. Өвдөгийн үед бол агнимных нь эффект нь шинжлэгдээд агним авсан тохиолдолд мананыхаа 50% шууд 50% илүү 80% ч үлээ. Шууд шилдтэй болдог болсон байгаа. 100% ч үлээ. Шууд манаг болд ямар ч тач. Би дөнгөсөө хэлсэн шүү дээ мөрөөдлөө. TI-ийн сүүлчийн эрхийн төлөөх тэмцээ. Бүсээс нэг юм уу хоёр баг шалгарнаа. Тэгээ хятад бүсийн хувьд бол нэг л слот байгаа. Тэгэхээр энэ хоёрыг хоцсон баг нь TI эрхээ авч байгаа гэсэн үг ээ. Оноо хамаарахгүй ер нь бол зүгээр л хамгийн сүүлчийн боломжийг олгож байгаа гэсэн үг. Оноо ямар ч хамаахгүй гэсэн үг. За Brave Master-тай басаа. Миний хувьд бол Brave таалагдахгүй байна да. Azure-ийн нэг л худлаа пик хийгээд ам сангадах юм. За Anti-Mage бандаад нөгөө талаасаа Templar систем маань. За одоо дахиад нэг баатар бандна. Xtreme хувьд. За тоглолт эхлэхээс өмнө тэгээд Facebook-ид маань нэг share хийгээд үзээрэй. Бүгд нэг сайхан share хийчих хөө. За тэгээд YouTube-ид бол ойлгомжтой лайк даран share хийж бас болно. Сэтгэлтэй нэг нь бол share хийж болж байна. За Facebook ч гэсэн лайк дарахаа мартав. За боо 5 учраас ер нь жоохон нэлээ удаан суух байхаа. Тэгээд чадвал үргэлжлээд Dandy хэдүүлээ үзнэ. Dandy-гийн хувьд бол B8 багийн хувьд бол lower bracket-ийн final дээр шалгарсан байна лээ. Grandfinal-д nonce гараад ирсэн. Тэгэхээр ер нь чадвал Dandy хэдүүлээ үзхийг бодно. Гэтэ та хэдээс л хамаарна л да. Тэрийг хүн үзэх нь ер нь ямар хуу байх нь гэд хандлагаас л хамаарна л да. Одоо нэг last chance гэдэг юм байдгүй л. Ер нь бол тэрнтэй ч төстэй байхгүй юу? Чин талаа. Тэр last chance чи болиулаад бүс болгоноос нэг юм хоёр баг оруулдаг болгоцсон байхгүй юу? Ер нь бол арай илүү олон баг ордог болгоцсон гэсэн үг. Олон багт илүү одоо боломж олгож байгаа гэсэн үг. За Paces Void-ыг бандсан. Надад бол Xtreme дээр TB гэдэг сонголт ажиг харагдаад байна. Azure-ээр дөрөв бандж байгаа TB авчлаа. TB гоё харж ирсэн чинь. TB-г нь авчлаа. За Xtreme-ийн хувьд бол одоо тэгээд TB control нэтэргээд ямар баатар авах юм бол доо. Templar систем байхгүй өөртөө бандсан байдаг.
picks right now for Xtreme Gaming. За PL ороод ирэхээр явах лээ. Because this Faceless Void Хил дэжгүй байж болох уу гэсэн. Slark сонгож байгаа юм байна. За Slark миний талууд орж исэн гэсэн нэг гоё сонголт чигээ санагдаагүй дээ. damage that they have. За гэтээ Slark-ос илүү цэлэх юм байна. Pretty much sanity. Астралт нь hook shot хийн. Cognitor барьж болно. Өөр юм байхгүй. Azure-ийн хувьд бол. Тэгэхээр Slark-ийн хувьд бол ерөнхийдөө амар free game шиг тоглож болох юм байна. За ямар ч тач харчлаа. So both these drafts finished. It's definitely battle of the coaches. Lanham and Fenrir are the coaches for these two teams, so it's interesting to see the drafts. These guys know each other so well. I think a lot of these players know each other really well. Like this is just such a familiar matchup when it comes down to finals. So Midnight. it's exciting to watch. I think there's always been this big comparison between Lu and Ghost, especially because they've kind of broken onto the scene of the Chinese region at the same time. And it's game number one. I'm kind of favoring, at least based on the way they've been playing, Azure like 55-45. Yeah, but I do like what they have. Like this Slark, this is 24 pick Slark. Every single time I see it, it feels really good for a good reason. Like he can't be locked down. This is like. За би ихтэй Xtreme-ийг юу ялах болов уу гэсэн таамаг бол надад байж лээ. You also have high armor. Train protector is going to give you. IC юу нь юусан бэ? IC-ийн хувьд бол C-ийн regional qualifier-д оролцох эрхээ болиулаад туцлаад дэлхийн аврагт оролцохоор болсон. Ер нь аль алинд нь орно гэж тэгжсэн чинь харин юу яагаад нөө хуваарь давхцаад C-ийг ч юм болохоор regional qualifier нь 27-нд дэлхийн аврагч 28-нд байсан болохоор хуваарь давхцаад тэгээд аль нэгийг сонгох хэрэгтэй болоо дэлхийн аврагаа сонгосон. Тэгэхээр 8 сарын 28-наас дэлхийн аврагад оролцсон гэсэн үг. Би түрүүн пост хийсэн дээ. Би яг энэ лайвыг асахаас өмнө 30 минутын өмнө нэг пост хийсэн дээ. Тэрийг уншсан хүмүүс ер нь мэдчих хэвээр доо. Би энэ жил талааныг хараад байгаа. Гейм дуусаагүй байхад босоод явчихгүй бол үзээтэй байгаа юм шиг санагдаад байгаа юм. 23 ер нь бол бүгд авахын төлөө би худалдсан манай. За клокт таарсан. За яахгүй айлталаасаа. Энэ 23 ч Эватай юу ч хийгээд байгаа мэдгүй нэг юм хийгээл явсан шүү дээ. Тэгээд кино мино хийгээд байгаа ч гэн удахгүй цацагдана гэж юм яриад лээ. Тэгээд Эва ч яаж ил бүгжний дарлагтай хүн. Энэ жил 23 тим имиж одоо талааны хувьд баг авраг авцсан болов уу гэж би хараад байгаа шүү дээ. Нэр 23 нэрээ биш 23 гэнэ талан хэрвээ TI авраг болчвол Эва зүгээр шууд угаасаа бүгжний дарлагтай хүн гээд бүр яг л хочтой болох хаа. За энэ өндөрлийг чеклэх гэдэг. Тойрж алхаж наалдаад ханд наалдаад вард байгаагүй нь чеклж үзэх гээд. Xtreme Gaming, like their lockdown isn't exactly amazing either. It's based on an ult for overgrowth and like spear if you can get it with the arrow. За бонтер үнэтлээ. 2-2. Azure 2-ыг Xtreme Gaming 2-ыг авсан. Харин тийх баха. Талаа яг TI авах юм бол ер нь Эва ер нь тэр хомчуудын кино гэдгээр болох хаа. Бараг болоод дараа жил авраг авмаар байгаа баг надтай холбогдоорой гэл. Тэгэл нэг пост хийхэд ерөөсө бүх юм гоё болох юм санагдаад байгаа да. За асталчаад энэ ажиллаа. Xtreme-ийн үед бол скримдэж авах оролдлого сая гэж оролцсон баха. Уршаага нийлээ алхаадсан. Би бол тэгж бодож байна. Тийм. Xtreme-д арахаас өмнө асцаалтсан сая сомноос. За ер нь нойрноос гүйц цэрж амжаагүй жоохон бар гэдэж магадгүй шүү. За голын замын өвд иш дийлдэхгүй дийлдэхгүй. За XM хэр гоё гарч ирэх юм л доо. Тэ яг зөв. Мөнгөө бэлдээ заалгал гэж шүү дээ. Бараг нэг юуныхаа TI-ийнхаа шагналын сангийн тэдэн үеийг нэдэргээш. За тэр гэрнэчтэй дайвлж байгаа харагдаад байна. За reflection явуулсан юм байна. Зүгээр дайвсан ч гэжлээ. Ер нь бол зүгээр хараас үзүүлж байгаа юм байна. За дөрөнд нэгт клок өөрөө ч унууд унчаар харагдаж байна. За дөрүлээ гэрнэ шийдсэн.
Арай л удчлаа да ялчгүй. За унсаа. Сая тэр сүүлийн нэг тойргоо хийх шаардлагагүйсэн мха. Нэг хальт холгосгээл тэгэл явах хэрэгтэй байсан болов. If this was a pop game, you would get flamed. You just got killed by Mirana with leap level 1, and they're getting level 2 faster, so Mars is available. Spear, God's Rebuke, Loot needs to be careful. If they execute the combo, they could get him really low, maybe even get the kill. And Tianming tipping DY. He's like, okay, I didn't expect this one. First you dodged my battery assault, and now you got the kill, and there's the tip back from DY. So, a couple of G's coming out. Blink's voice line getting used. This top lane, I've been looking at a little bit, and Azure is trying to play aggressive as well, constantly throwing those Fade Bolts out. You're trying to use that Cinder Brew combination. Trying to open up this camp as well with where the creep equilibrium was. And of course, I just have to say it once. You don't have to look at it. Weak hallucination. That's it. I know. 2 minutes. Here we go. All right. There we go. I just had to. Ghost. He's in some trouble. The telekinesis, the blood grenade, and now Jinkyu's gonna put the Nature's Grasp down, but he's putting some right clicks on an FY. Might get a kill beforehand. It's Jinkyu who gets credit for that, and Ghost is able to walk it away. Yeah, very good turnaround potential on their heroes. That's why, like, you have to use everything, and if you don't get the kill on Slark, there's gonna be Leech Seed. This has been buffed, like extra 5 damage, extra 5 heal on level 1 is not too bad. I want to see if he puts a second point in it, because I think that's the correct play in this lane. It's also noticed that Shinkyu is playing this position like 4-5 Train Protector. They wanted to have Mirana be played as position 4, maybe just for the laning stage, so that she can get away from Clockwork. Jinkyu is one of those supports who plays super greedy too. Yeah, I think he's gonna switch. Like, би байна. Яа, сүртэй штэ нэг 30 секунд алга болж байгаа ч. Байж л штэ. Knife Orger сая жол хальт нэг 5 үг сайсан. Тэр ч одоо нэг газар үеж баг хоорондоо таардаггүй штэ. Орой нэг тааруулна, өглөө тааруулна. За тэгэл таарахгүй дээ баг. Би нэг өрөөнд knife нөгөө талд нь байгаа болохоор ер нь таарахгүй. За юу болчихоо? Юу яа 2 тигмиг болоод. За түрүүн чи колог хүнжсэн. Сая 1 kill би харалгүй өнгөрсөн юм байна тий. Дээр ghost kill хийжсэн. Тийм харалгүй өнгөрсөн гэж ярилгүй л өнгөрсөн юм байна л да. Харахын үед харсан л юм байна. За хэвийн Rubik. Хэвийн Rubik шүү дээ. За Корирын унгааж чадсан ч гэсэн Шинкүүгийн үед бол ямар тач. Дахианаас айтм аваад амжлаа. За Шинкүү 5 дээр тоглох юм. Хамгийн гомдмор нь. Санаа зовх юм биш. Нойр муутай ахаашаа. Толгаад ихгүй шүү. Яа. Тинчэл байна. Хороолт байна. Бистер. Саяхан орж ирчээл байж. Файчин чи гуталтаа мөртлөө өөрөө маш их хараас авцсан байгаа дах юм. Нэг пост болсон юм бах та. Түүнээс ингэж их цохиулах учиргүй дээ. Нэг бариулж жагаад нэг балбуулж дээ. Бариулсан бол тренд чи 3 цохиход нэг иймэрхүү болчихдог л тоо. За ласт ид чи бүр Марс тэргүүлж байгаа юм шүү дээ. Хойноос нь өвдөлтөй брефтэй. Тибетэ голын замын дүүэл дээр. За Сомносын үед бол 26-8. 77-8 болчлаа ерөнхийдөө. Копи үед бол 27 гэж. За Сомнос яг тэгж амар илүү гэсэн юм бол харагдахгүй байна. Рингтэй байхыг бодоход баг метеор амартай тоглох үзүүлэх юм болов. Тэгж хардаад их юм бэ. Үгүй ч үж магадгүй. За Ghost ямартаж гаравчлаа. Тэг биул дэмэж хийгээвэл метеор амартай тоглолт үзүүлсэн дээр тэ. Үгүй бол TB-г арагшаага суучвал Azure-ийн үед бол ямар ч биул дэмэж авахгүй. Дээрээс нь Trinity эсрэг тоглож байгаа гэдэг таун гэдэг асуудалтай санагдаад их юм. За харж ижил болох бах та. За JT ямартаж Bridge-тэй. Нэг Soul Link-тэй. Араас нь тэгээ Facebook аваад, Blink аваад, BKB-г аваад. За Mars-ийн item бол ч ер нь тодорхой байдаг да. За Xtreme-ийн хувьд бол Astral-ын damage-ийг нь ерөнхийдөө багасгах гад нэг rain drop бол авцсан юм байна. За өвдөд Rubik-с 2 батрейсийг rain drop маш гоё ажилтгаа. Rubik-ийн хувьд бол Fade Ball гээд ганц damage-ний скиллтэй, өвдөгийн хувьд бол Astral гээд нэг скиллтэй.
Тийм учраас rain drop бол яг л гоё ажилладаг. За доор Rubik ирсэн байгаа даа. За энд рүүн 6 минутын рүүнийг шахчихсан DY-г яцраалцсан боловч DY-д бол хайс рүүнээ авцсан байна. Сомностой тохиолдсон. Саниди унгаагаас хол очлоо. За чи арай биш шүү л гэж Сомнос. За арай л гүү шүү л гэж байна. Ёстой л чиний буруу юу миний зөв үйл гэлчлээ дээ сая. За DY-гтээ Саниди авцсан байна гэж бодоогүй л ах л та манаа. Арай өөр л юм бодсон байсан баха. Астрал Orb 2-оо илүү авцсан байсан л гэж бодчихсон ба. Саниди авсанд нь ер нь жоохон гайхаж байгаа болоо да. Орой скил build-д сэвэлцсэн байж авч тарвуу яв. За JT бууж шууд спиртсэн. Shift-лсэн байсан, спир алдсан. За Метандре тавраа хорлолдог хийсэн боловч тийм ч амжилттай болж чадсангүй. Таврын цэсэн талаас доошоо ороод. За Trinity эсрэг нэг зүтгэсэн тавраа тэр чигт нь авч чадахгүй бол тэгэл тэр тавар бол унахгүй л гэсэн үг дээ. За FI. Wisdom руу наваад амцаа. Шинкугийн хувьд бол би харуулсан сая. За гайгүй байна. Гүүгаараа авчлаа. Ойрд нилээ очиж тоглоод байгаа шүү дээ. Тийм үү? Ийш тоглож байгаа юм бол нэг үг нь хамт унтаардаг бол бас дайжгүй л бах те. Байж болно шүү дээ. За. Clock. Одоогор гутлаа авч бол амжаагүй. Зарина Эспир оновчтой. Дээрээс нь сумдаад өгөн 5 секунд стар орж ирсэн. За лөө энэ ч унж болно. За Когнтер хүний нашаад үлдээсэ. JT Когнтер үлдээд баг JT баг үхээд байгаа юм шүү дээ. За Branch зоосоо. Багсаа Branch руу Spirit Spirit болох байсан боловч Branch-та Branch руу улгаачч болох юм байна. За дээр боссцсон. Ghost-ийн хувьд 6 левелтэй. Charles-ийг солоод салгачч болж байна. Араас нь Trent яаж ижил HP-г нөхөд байгаа. За Killer 3-2. За Xtreme хувьд бол ерөнхийдөө дайжгүй драфт хийсэн гэдэг яг тоглолтын хин дээрээ байжсан. Би нэрчэндээ байгаа байвал ер нь хожлыг хямаалгаж хайхад юм бол алгал байна. VIP ялж байгаа дээ. Би VIP-т байхгүй. VIP-т knife байгаа. Knife Think Center л байгаа да. Би нөгөө тал кастны өрөөнд сууж байгаа. За гинэж зэ метага дарсан. JT үгүй байдалд орсон доо. Когнтрайс ямар гоё ког байсаа. Гадаад явцсан байсан шүү дээ баг. За Sonic үйсэн. Унах нь ойлгомжтой. За нэг солилцоо. Гэтэ Xtreme Gaming гэж жоох алдагдaltaа солилцоо болоод хувирчлаа. Офлайн алдчихлаа. За Ghost Ponstож үдсэн. Гарах Pons байв уу? Эсвэл барих Pons байв уу? За ямтаач тэр нь оновчгүй болчлоо. За энэ Stark чинь гейм дээр сэлэндээ сэлэн. Яаж чадахгүй даа Ghost-ыг. За харингаа зоос Spirit зэ. Сандер бэлэн байгаа. Нэг дайраад алж чадахгүй бол тэгээд ер нь бол алж чадахгүй бол гэсэн үг. За лог нилээ холгоод авсан да. Хинтээ сандарт хувьдч айгуу чухал. За Charles сүрэлдэрсэн 6 левелтэй JT бол унах нь ойлгомжтой болж байгаа. DY баг амиа удах хэвээр болов JT үгсээ лип байхгүй. DY ч гэсэн унж байгаа юм байна да. За Тэлкин Снааш наваа тавьсан. Чулуугаа аваа шийдсэн. Void-ыг түлхсэн. Last hit-ийг Charles хийсэн. Killer за 5 4. Тоглолтын 10 минут эхэлж байна. За Void-ыг аргашаа түлхдэг скиллийг нь Astral Pool гэдэг юм байна шүү дээ. За Dotling Tower-ынхаа HP-г нь дахиад нөхчихгүй байсан юм бах та. За Dotling Tower бол унаад өглөө. За нэг тэр нэг ямар тач унсаа. За XM-ийн хувьд бол шууд Orchid авч байгаа. Charles ихний item Vessel. За Brewmaster ер нь нэг 23 минут хэртэй хүчтэй байж байгаа л нэг фото атгшгэл болчоод лээ дээ. За энэ удаа харин юу болох нь хараа да. Ер нь хэний ч гарт очсон байсныг тэгжил харагдаад байсан да. Айгу хүн шиг байж байгаа л Vessel аваад тэгэл араас нь ганц нэг item даруулаарай. Lotus аваад асаавал аваад за тэгэл баг под болж хувираадсан. Энэ удаагийн тоглолтын нэрхтээ харин жинхэнэ баатар шиг байх нь эсвэл под шиг байх нь гэдгийг хэдүүлээ харах нь дээ. За цэнэл таталт бол хэвийн хийгдэж байгаа.
нэрээ хэлхээ мартцсан байна. Цэнэглэлт таталт бол хэвийн хийгдэж байгаа. За голын таврыг метан дээр зохио гисэн. We'll see if they can get the deny. Starstorm used and a nature's grasp down. За голын таврынсаа. Таврын цаашаа бас Battle хордлого хийсэн мод учраас Тринтэн дээр зууруулад амжилтгүй болоод байна. За TB-гийн нэтворт нэлээд өндөр болчлоо доо. Low-гийн нэтворт 6100 болоо гараад ирсэн. Slark гэхдээ нөгөө тал бүр яг free gameтай байгаа даа. TB бол яг тавар аваад багийнхантайгаа нийлээд яваад байгаа учраас багт нь илүү ашигтай байгааддаг. Ghost бол нөгөө тал бүр яг л намайг хинч яарч чадахгүй гэсэн шиг л зогсоод байна. За даралцаа Чарлз авчлаа. Спирт маш холоос ямар гоё спир вэ. Тэгтээ данх дэмэж юу лээ. 1000 холоос байгаад яах вэ? Уг нь маш гоё спир илээ. Сайн. Ай. Оо чамтай таарлгүй ямар их удаа вэ? Таны пин комент жоох нойрмог байхдаа битсэн гэж байна. Яна буруу ütсэн мөн үү? Тийм шүү. Яа. Watch back and watch the VOD. Right now, where do you think this game's at? It's a 1K lead for Azure Ray, but is it enough of a lead? Do they need to really be building off a perfect laning stage to make this game work, or are they just not pressuring the Slark enough, you think? Slark's having a complete free farm, but so is Terribly. I just want to see those first. За энэ чи болоод наа. Клокийг барьсан байж тээ. Сумдаад өгсөн байж тээ. Дээрээс нь спирт нь дооч чадаагүй. За хамаа авахгүй. Xtreme гэл болсон. Зоох ер нь бол нэлээд чухал байдаг да. Би бас Xtreme үзэлгүй удажээ гинэ. Тэгвэл дээрээс нь би кастик удацсан, чи Xtreme үзэхгүй удацсан гэд хоёлаа тэгвэл угаасаа таарах боломж айгүй бага л байсан юм байна. Тэгээ Ghost-ийн хувьд Ponsa эргэлцсэн дээ. Спиртсэн. За Dark Pact дарагчжээ. Shadow Dance дараад Moonlight-тай учраас бүр өстө жигхэн. Тинхэн гүйдэгдээ. Гараа авсаа. За дараагийн item Diffuse Blade. За Diffuse Blade авж байгаа ер нь шалтгаан маш амархан л та. Заавал тэр мана асуудалтай болохтой бол биш. Нэгт move speed-ийг нь удаашруулж байна. Хоёрт late game руу ороод ирэх юм бол dispenser болгоод хомруулад за Shinko эндээс somnusаас мөрөлт явсан амжилттай болсноо. Fight-тай таарлаа. Яа. Living armor-ыг авчлаа. Dispenser болгоод ирэхээр одоо энэ уурн эсвэл энэ Charles-ийн энэ 2 дугаар skill байгаа даа штэ. Алкохолны skill. За тэр мэрийг ер нь бол унтраан те маш чухал байгаа даа. За астралцаа. За. Thank you. Ультига X-то хийсэн, санитаа унсан, шууд өгсөн. За Dark Pact дарж амтсан арнагаа усгсан. За 3 void-ыг нь хашаад үлдээсэн бол Slark-ыг бол салхитаад үлдээч байгаа маань. За Ghost-ийн хувьд Shadow Dance нь бол байхгүй. Cool down-тай байсан. За гэхдээ урагшаага илүү давшихгүй нэ босоо. За одоо Dance-тай Charles-ийн хувьд бол ультийн байхгүй ч жоохон болгоомжтой байхгүй гэсэн Ponsa хийж яхад нь астралчлаа. За энэ Clock дахиад өгөх гээд нөө. Үг шот хийж байна. F2. За F2-ын гоё тоглолт, Clock-ийн ч гоё тоглолт. За багийн маш гоё тоглолт орж ирсэн. За билэгдээ урагшаага XM. Доороос нь удаашруулад өгсөн. Hamst 2 гэж JT доошоо буусан. Билэгдээ дурдаа гарсан. Godribik-ос астралдаад зайгаа авсан. Ghost ойртож байгаа. XM дээр уурн өгсөн. Chedwist-а Ghost онсон. Somnus твингээзэр орж байгаа. Сумд цаан 5 секунд ороод ирсэн. Оркидлсэн. Somnus унсаа. За твин лөө орж байгаа дүхэд өглөө дөө. За Roshan JT 2 байраа солилцоод. За TB одоо аргашаага ороод парандаа эхэлнэ. За Slark TB 2-ийн матч ап дээр Slark бол өстой хамтлаг хөгж авдаг. Ер нь бол тинхэн мүлжлэг явна. Хөдөлмөрийн мүлжлэг гэдэг шиг.
Зохиолон Shadow Dance-аар зохиолон. Йоо, яг алдаа гэсэн чинь санд очдөг тийм. Яг сандра ирлээ. Дахиад бүтэн HP болно. Тэнгүүд нь дахиад ихнээс нь зохиолон. Ерөөсө бүр хандлаа хөгөж авдаг. Ер нь бол тэнцүү айтемтай байвал Slark угаасаа илүү л дээ. Network нь ямар хөө байхаа гэдгээс л хамаарх байх. Хоёулаа ирэхээ авсан мэт үгүй. Хоцсон баг нь л ирэхээ аав. Хятадын хувьд бол ганц л слоттой. Хятад бүсийн хувьд бол нэг л слот байгаа. За бонус ийсэ мана байхгүй дээ. Арина задсан спиртсэн. За манатаа болсон ч гэсэн арина спир бэлэн байлаа л да. За уурна гэсэн клокинч аймаа орлох боломжтой. Кого тавиад дарж явна гэсэн понсто бариад авсан. За гостын хувьд бол маш гоё байрлал эзэлж хагаад directional move-ийг ашиглаад яг өөрлөөр нь хар зогсож байгаа понсчлоо. За гэл ярцсан 8-6 болсон. Network-ийн зөрүү арилдсан. Xtreme тал руугаа баг шилжгээд ойрхон болоод ирсэн. Instant lift from Rubik, which is only level 1. There's not that much AoE damage other than Sanit as a cliff, so Slark's gonna be fine. As long as he can get the Shadow Dance off, we'll pick up the shard after he gets the Aghanim Scepter, so we'll have... За, пин комментиг засах гэсэн залхуур байна. Манайхан тэгээд учир нь одоо ойлгохгүй дөө. Ер нь бол donation явуулаад байгаа тэр дээдлийнхэн дүүрэх юм бол C бүсийн тоглолт болон Western Europe-ийн Regional Qualifier дээр бүтэн аснаа л гэсэн утгатай. Эрэлт манд дүүрчих юм бол. Яасан ингэж нөө каст тэгэл бүүст тэгэл ингэ суугаад байгаа. Та хэдээсээ л одоо donation авч ин дөө өөр ч одоо тэгээд нэг тийм санхүүгийн эрхчлэн төрсэн юм алгоо гэж. Тэр үгээсээ баг ирж тоглолдог, парти даардаг манай үздэг хүмүүс бүгдээрээ мэдчихэж байгаа бах те. За тэр яах вэ? Azure Race 4 Battery Smoke дараа Charles руу хөдөлчлөө. Гэхдээ Charles руу нэ GT руу. За GT юунгээс алхаа дээш яваад орцоо. Ардаас нь орондоо Charles орж байгаа, FI орж байгаа. За энэ дээр 3 Battery Smoke-ыг даарсан. Хойноос нь гарч ирэх аюултай байгаад байдаг. Mirana Moonlight-ыг дарсан юм бол яасан юм бол ямар ч байхгүй байгаад байна. Өвжи алга байна, Moonlight алга байна. За low дээр diffuse play өгсөн. За аринага зоосон, спиртсэн, понс хийсэн, дээрээс нь 5 секундын сум орж ирсэн. Унцаа, low унаад өгсөн, өвжиг хийсэн. Rubik living armor-ыг хулгайлсан юм байна. Sonic-ыг дуурсан. GT-ийн ч өгөх нь ойлгомжтой болсон байгаа. Ghost-ийн хувьд бол FI-ыг онлоод явсан. Салхитаа зогсоосон. За дээрээс нь XM зохиод дуусгацсан юм байна. Mirana-гийн хувьд бол Cogan trash гэсэн байсан. Mirana өгөхөд өгсөн. За хоёр талаас 2-3-ын солилцоо хийсэн бол XM-ийн хувьд бол бэлэгдээ гараа явсан бол Charles өлтийн дууссан. Charles гарч ирээд Ghost дахиад соруулаад гэсэн. Ghost-ийн хувьд бол нэг Ponce-ыг бариад авсан. Dark Pack дээрээс тесрээд өөрийгөө диспелцсэн. Living armor өмсүүлээд шинку дагаад гүйсэн. Моднотоос гарч зохиод өвжийнхээ эффектийг оруулж өгсөн бол хасах дөрөв хийхэд туслаа багта. За ингэсээр kill харьцаа 4-2 болгоод солилцоо хийснээр 12-8 болж холдож байна. 2600 голд Xtreme далда. 600 голдыг Azure гэхээр 2000 голдны chance орж ирсэн байна да. Залуу типтэй бууж байна. За энэ Slark-ийг угаасаа яаж чадахгүй. За яах юм бол доо. Үнэхээр мэдэхгүй байна. Би өөр энэ Slark-ийг яаж алахыг нь үнэхээр л мэдэхгүй байгаа даа. Dark дарсан байж хат Астралдаа тэгээ яах вүлээ мэдэхгүй аа. Мэдэхгүй ш. Зөөш. That happens if you sell your items. Yeah, get that half back. Slark also finished Aghanim Scepter. Now he has Ghost Scepter. Бот. Эй, Телкинсэн дээр хүүк шот хийх гээд амжилтгүй болчлоо. За агнинтай болчихжээ. За одоо бүр л хэцүү дээ. За Fire орондоо. За төгсөн өөрийг нь харахгүй байгааг мэдсэн сая. Орол орж болохоор байлаа. За доор аринагаа доож байгаа спичж байгаа юм байна. Соомнууд үгсэн гэж юу тийм юм байна. Charles JT-г хараслаа зохиод гүүгээд байдаг өлтийн байхгүй. Дахиад вэслүгж болно. JT-г дэ үхэхгүй. За Spear Godtrip орж ирээ. Charles сонсаа. Best of top show. Bot up. He stopped Tianming's TP, so they're splitting up them real nicely. OD, not a hero that you can afford to. За тоглолтын 20 минут. Xtreme мог нь илүү байгаа дээр дээгүүргүүгээд айлынхаа Wisdom рүүнийг Tormentor-тойгоо авсан бол яах байсан юм бол доо. 20 минутын дээр уг нь тим тоглолт үзүүлвэл гоё юм да. Илүү байгаа дээр.
За clock-ийн үед бол бүх skill билээ. Rock player явуулсан. Өг shot хийцээ. Амжилттай царнитын унгаасаа контрастсан билигтэй гараа явцсан. Oh my god. This is crazy. Ямар гоё гарт юм бэ? So he couldn't get the astral, couldn't get any damage done with the arcane orb. Nicely done by XM. Сомноос өчигдөр чинь нэг Razer авч хожигдсон те. Өнөөдөр нэг өвдөө авч хожигдох гол байна да. За Shinkyu модон дондор уг нь амхандаа алхаад гүйс одоо ширлээд авна штэ. Авсан. Йоо, авсан. Тип хийсэн. За. Айлха Вестмер үнийг авчлаа Shinkyu. Бондгор. Мэн бондгор айлхаар үнийг авчлаа штэ. They might be able to catch Chalice or force a primal split, either of which is going to be okay. He actually switches off the Lotus and goes to Radiance. But look at this jump in. They've got the kill on the Chalice. There's no way he survives this. All three cores. Таагаа завгүй байлаа. Ward on top just expired. Chalice is like, yeah, they have vision on the high ground, so there's going to be sentry ward placed. They're not going to find anything. But they're going to find something here. One observer that was placed earlier. За 5 унах үедээ Гоцбик. Аринага алдсан да. Алдцаа, аринага алдсан. Арина алдсан мó мэдээ. Яа, тэлхэн цэжээр авчлаа. Бото. Чука бот авшо. Яг дайрал уртаа бото бахар явах те. Яа. Дашууд рошоо яваад орсоо. Боогор байхгүй бото бахар явах. Үзэхэд л урамтай юм да тий. Survivability for himself. I don't know if they're gonna take this fight. There's double damage up and running for half duration on XM, and seems like they want to fall back. They saw that double damage. They're like, yeah, we can't get there in time. Yeah, forget that. So, 4K lead. Sark sitting at the top. Blue trying to farm his way back into this one, and he's got that Manta, he has the Eagle Song and the Quarterstaff, he just needs that Talisman, which is only 200 gold away. Тийм штэ. 5 range эсрэг. Өчигдөр ягаа. Нэг 5 range эсрэг манайх нэг юутай Марстай байж агаад арина задлаа хождог. Санаж гэнэ үү? Нэг амар тоглолтоос камбэк хийгээд хождог. Савуулц явж агаад. За Ghost орсоо. Hook shot хийсэн. Аринага басгсан. Понс хийж гарч чадахгүй аринагаас. Ghost гэдэг гарах шаардлага алгаа. Алчи гэдэг. Зүрхэнд найрнаа босч байгаа спирт F5 өгөх нь ойлгомжтой басаа. Саний тунгаа чадсан ч гэсэн Сомносын хувьд бол дэмэж авахгүй Сомносын нь ойлгомжтой. Нөгөө тал Shinkyu. Chadist. Жоох юугүй л орсон байсан. Sonic үегээд хүндээ зай гаргаж өгсөн. Shinkyu унж болно. За Lotus сүмсүүлээд бүр сэвэлчлээ. Ой! Нэг пуужин нилээ хэдэн пуужин. Rocket flare орж ирээд дуусгаа хийчлаа штэ. Killer 18 10 болсоо. 5000 net орд илүү. Xtreme gaming. They try to go on Slark, maybe take the first life of him, but he's super tanky. There's also gonna be like some kind of help that he's gonna get from his teammates, also holding the Aegis. And they don't have enough stuns. Again, they don't have any combo that Slark is really afraid of. Yeah, Slark's not really afraid of much, and he is just free to do whatever he wants. He's about to have the BKB as well. It's been hard to kill him pre-BKB. Post-BKB, again, I've been saying За Ghost хувьд бол BKB аваад араас нь Orchid Blood харна гэдээ тоглох юм байна. За One on Slark, one of Queen of Pain, just a recipe await for both of them. BKB soon for Somnus, but feels a little bit late. Энэ Slack өгөөсөө яаж чадах вэ? Ghost л өөрөө нэг тэнэгч чагаад өгчдөг юм бол. Dark Pact магтаа дарж амжихгүй эсвэл яг дараа дууссан хойно мөн ямар нэг юм орж ирэл алаа ичдэг юм бол. Энэ Slack-ийг бол яаж чадах?
За дээрээс нь ээжтэй байж хат наалах гэж үзэх юм. Айгуу том алдаа хийж байна. За үзэж байгаа хүмүүс маань лайк гэдраад Facebook, YouTube-ийн ер нь бүгдээрээ сая share мэрээ гэж үзцгээрэй guys. Юуны тулд Grandfinal лээ. Зорин дээр асааж байгаа юм чаа. Тадмаа сайхан лайк share хийгээд тоглолтоо үзцгэн шүү guys. За цэнэл таталтаа бол хэвийн хийж байгаа. Тэгэхээр цэнэл таталтаа бол хийлгэж болж байна. Take the tier 1 over mid. This Aegis still has 2 minutes left on it, so fighting for the side of Azure does not feel advised until they've got this double BKB timing. За God's Rebuke авсаа. Спир авах гэдэг үс амжилттай болсон. Ended up stealing God's Rebuke. Perfect sync. 2 BKBs at the same time. Now you have 3 of them. But Chalice got his in the previous fight and now sitting on 4,000 gold. Let's see who they can find. They might find Lou. Pounce, leashing. Arrow away. There's the cogs. Arrow misses. Hook shot over to the Terrorboy, but the blink to follow. За энэ бас сойр батар дээр. За лоуг спиртгүйс юм хата. За клокийн спиртчлээ. Лоугийн үед бол мананы асуудалтай байсан Ghost. Dark Pact-а дарж болно. Унсаа. Дарсан диспелт нь ойлгомжтой. Загаагүй маань хойшлчлоо. За салхитаад бүр үлдээж байна. Явуулахгүй гэж байна. Маанаагүй байгаад байдаг. За стил тэгээд яач чадахгүй л бах та. Нэг ганц понстод гараад л явчихна да. За хойш нь Void Pool-ээр нэг төлгөж үтсэн амжилтгүй. Шинкю бас гол дэвгүй байдал. За астралтсан байгаа. Нөгөөд нэрж байгаа да. Ghost буруу тарьцах гээд байна да. Spirit сайн тэр цаана Chadasыг барьцсан байгаа. Lotus өмсүүлсэн байсан. Ponsta бариад авсан. За энд эндгүү зууралцсан болоод байна. Нэвчтэй зууралцаа. За XM бол шууд бэлэгтээ яваа ороод ирсэн. BKB-г дарж байгаа. Somnus-ыг дуусгайсан. За бэлэгтээ гарч болж ийн XM гараа явсан. За smoke-лцсан байна. Бүр smoke-лаа ичлээ тэр доор. За Godlike дуурах боломж Ghost л байгаа да. Stark үхэх байгаа. За Тэлкинсээс аренага задсан. Ард 3 баатрыг аренагаар зоонлоо ичлаа. If-ой унсаа. GT-гийн гэл. За Ghost-ыг тэбэгт маш сайн зогсож байна. За санити унгаа чадсан. Урд нь хавталаа зогсон. BKB-г дарж агаад нэг понстсан. Дахиад понст нь унсаа. Хаашаа понстгүй лээ. Буруу понст бол үхэх гэдэг. За гараа явсаа. Амжилттай. Астралны эффект нь сая ороод гарч байна. За тэбэгт үнэхээр сайн зогсож байна. Яа жанка нэм хүү өдөр хамт тоглолт Sky. Танжин. Өчигдөр гэхдээ би тэгж хожиж явж байгаад өглөөг гэжтэй шөнө ерөнхийдөө 12 маяр гээд яалтчгүй бүр ядраад гарч таад юу яасан шүү дээ. Дараалаад би 2 3 хожигдсон шүү дээ. Юу лээ? Бүр 3 4 ч хожигдлоо дараалаад. Тэгээ би бүр за болио гээд харьсан шүү дээ. Бүр гард таад баг шүрэмс гад 10 шүү өдөрт баг 20 тоглож байгаа юм шүү дээ чинь. Ранк нэмийг гэвэл мэдгүй би бол ранка нэмэхдээ нэг баатар спамдчил ранкийг нэмдэг байсан да. Нэг баатрыг ер нь спамдч тэгэл тэр баатраа өөр юм болгоод ирэхээр тэгээ нэг позишн дээр бас байнга тоглоод байх хэрэгтэй ер нь бол. Гэтэ ер нь бүх позишн дээр тоглоод яг тэр позишныхаа утгыг ойлгочвол зовлонгийг мэддэг болчихвол уг нь амар л байдیں۔ Одоо ингээд position 5-д бол одоо яг position 1 дээр тоглож байгаа Siflin-ийнхаа тоглогчийн зовлон ирсэн мэдэхгүй. Өөрөөсөө Siflin тоглохоор хэдэн минутанд яаж фармдах уу? Аль айтем дээр хаана гарч ирэх үү? Одоо гол дээр дайм болж байхад голын тэр нэг дээр би TP-дэж буугаа дайныг хийх үү? Эсвэл фармаа зогсоох уу гэдэг сонголт хүртэл байгаад хаа тим дээр яах вэ гүгээд айгу эргэлзээд байдаг тим зовлон мэддэггүй. Эсвэл одоо офлайн дээр тоглож байгаа хүн юу голын замын тоглогчийг ирсэнгүү барьсангүү гэж гомдолтой штэ. Тэнгүүт
Ингэдэг байхгүй юу? Голын замын тоглогч нь доошоо ингээ офлайн руугаа 2 дахин лэлгүй гүүгээд хахаар голын тавар унцдаг. Тэгэнгүүт голын замын тоглогч муу тоглосон нэртэй болчихно. За очихгүй байжгаад би голдоо ингээд апгил зогсож байгаад голын тавраа авчлаа гэж бодоход 2 захын лэн маань ялагдчихвол чи ирсэнгүү барьсэнгүү гэд бас голын замд тоглож байгаа хүний буруу болчихдог. Тэнгүү тэрэн дээр нөө нэг суппорт хэрэг гардаг. Тэгэхээр гол дээр тоглоод үдсэн хүн хоёр суппортын зовлонг ойлгоно. Захын лэн дээр тоглоод үдсэн офтоныхаа ч юм уу позишн тавуудынхаа зовлонг ойлгодог ч гэдэг юм уу. Нэг тийм бусдын зовлонг юу ойлгоод сурчвал энэ аюу амархан л гэж бодоод байдаг штэ. Тэ мэдгүй байна. Хүн болгоны тэгээ дотог харах, ертөнцийг харах үзэл нь өөр юм чинь. Найпт хоёрын дотооны үзэл бол шал өөр. Тэр бол тисондо сэтгэдэг. Би бол тэр нь жоохон сексдэг дуртай юм. Болж л игэл зодчмаар, болж л игэл алчмаар. Найп бол ерөнхийдөө жоохон сив тоглох гэдэг талтай. Гэтэ хаяа шидүүл бас шийдсэн шийдэн л дээ. Тэрэн дотооны үзэл бодол шал өөр. Тэгээ knife interest бол яалчгүй юм сурж байгаа. Тэнгисээс J mouse-аас би ч одоо visage нэмэлт хөдөлгөөний чи юу J mouse-аас сурсан шүү дээ. Асуусаар байгаа. Энэ яадын тэр нь яад. Энийг аль одоо тэдэн минутанд би хаашаа хөдлөл надад илүү эвтэйхэн байх уу гэл. Үгүй ер нь тэгэл зарим зүйл дээр бол нөө нэг дутууга мэдэрч ивэл болцох. За тэр яах вэ? Хамаа авахгүй. Там бат смог тоглолт руу горё. За постон дээрээс нь сумдаад өгсөн асаалдаад хүнээ сэвсэ. Чадсан үедээ үлтэйгээ шивтэлсэн байгаа даа. Sonic Wave-ийг гараад ирэнгүүт нь дуусчих гэсэн арай дамжлаггүй болчлоо доо. За метад арсан байгаа даа учраас ерөнхийдөө багаар хойшлыг гэсэн код орж ирээд байгаа юм. Ард нь арина байгаа GT нэвтээд орсон. Спирцэн FI Спирийг навж байгаа буцаага Спирцэн XM-ийг тибэ зохиоддаг өвжигээ зогсоож гсэн. Шинку гараад ирсэн байгаа даа. Сомнос өөр гацаацсан. Гарч BKB дасан санитын унгасан. XM унах аюултай байсан. Сомнос зүрхэнд нь яваад гсэн юм байна. Хасах нэг Заспир Ghost-ийг бол BKB-г дасан. Shadow Dance нь байхгүй байгаа юм болов. Дарахгүй байгаа даа. Байхгүй байсан юм байна. TB-гийн зөвхөн 8 драасан кит унчлаа. 8 драасан кит унчлаа. За тэнд нэг хүн Godlike Батуу гэж асуугаадсэн чинь Godlike байдгүй дээ. Ударсан. Godlike нь ударсан шүү бро. Godlike ударсан. Сая Slack нэг кит хийсэн бол Godlike дуурах байлаа. NWL. Яста бадарсан юм боллоо да. Dota 6-ээр холбоотой үгүй яг бидний хоорондоо ярьдаг яриалахгүй. Баянга юу алах байсан ч алуулах байсан гэсэн очиж одоо их гэдэг үнийг ер нь сексдэг дуртай хүн гэдэг. Тэгээл юм додод алчи гэдээ яриаддаг хүмүүсийг. Ер нь тэгээл зүгээр тэгж байгаа. За Godlike бол дуурхаа нэгэнт өнгөрсөө. Одоо магадлал Queen of Pain дээр байгаа да. GT үхээгүй бол бас GT дээр байж магадгүй. За Roshan унж байна. Сомдсон. За илүүшээ орсоо. За лоугийн үед бол Ace атгачлаа. Cheese miss байх хэвээр хоёр дахь Roshan байсан да. За Barflight-аас илрвэжтэй. Нэг понцоо амжилтгүй гихтээ зохиод явж байгаа. Ард нь өвчий гэж 3 баатыг зогсоосон. Лоугийн үед бол BKB дарчих юм. За энэ лоу ер нь жоохон чорын богд өргөцсөн шүү. Энэ TP өгөх баха. Буруу. Энэ яагаад BKB дарчих юм болоо сая? Ямар галзуу үрээ. Ой, Ghost бас BKB-г дарчлаа. Oh my god. За тэгвэл TP амьдсан. Үе юу BKB даралцаад байгаа юм бэ? За GT энэ чи BKB дарсан. За энэ бол хамаа авахгүй. GT-ийн үед бол гарын гэсэн гол орж ирж байгаа. За лоуд энэ чи Silver Engineer-ээс тогсон. Билигтэд гараа авсан XM BKB-г дарж амьдсаа. Билинкийг дагаад авсан FI. Билиг жорж иж байгаа дуусгах нь өгсөн. Charles-ийн кил болсон. 3 дараасан кил унсан. За кил дарцаа 24-14. Тоглолт ер нь жоохон хорж байгаа гэлээ үү дээ. Аа? Тэгэл хорж байгаа болоод эхэлчихэ. Сая лоу руу за хэрвээ Ghost ер нь сайн байсан бол тэр BKB-гийн шифтлэг байсан бол лоу гараад ирэхэд нь хүлээ зогсож байгаа дахиад алуулж болохоор байлаа шүү.
Slark is insane in the late game. Queen of Pain level 25, 2 seconds less on blink. Сандард нь гэж аагаад гэж энэ чинь манаагүй тэбэг хөөж байгаа сте. Тэбэ чи ямар ч манаа авахгүй ч өөрөө дээрээс нь манаа сордог баатар. Тэгээ дээрээс нь давхар diffuse plate-тэй. Үгүй аа. Чарльс хувьд бол refresh аавна гинэ. За энэ Brave Master гэдэг яг баатар байгаа даа шүү. Pod бол биш байгаа даа. Ер нь Brave-үүд pod болчиходсон. Энэ бол pod биш байгаа даа шүү. За Azure-ийн нэг 20 минутын 20 минутаас хойш хийсэн хөдөлгөөнүүд жоохон хударчлаа. Ялангуяа тэр 20 минутан дээр илүү байгаа тэр айлынхаа том гурвалжин эзлээд тэр нэг шинкүүгээ очиж биеэрээ нэг wisdom rune авдаг хэсэг байгаа штэ. Тэрийг багаараа очиж аваад тэнд нь байсан баатрийг нь алаад ч юм уу эсвэл тэнцээ нэг дай хийгээд дээдлийг нь бүтэн эзэж тоглох байсан чинь. Доогуур тоглолт хийгээд рошо мошон руу колдж жагаад ер нь тоглолтын темпээ алдаад өөрөөсөө ч дайнаа нэг жоохон сонь хийгээд тэгээ жоохон буруудаа явчлаа. Одоо яаж эргээр илт хийх юм байгаа? So 3K lead here for the side of Xtreme Gaming, and it's a Hex next for XM. And then you've got the Hex available on JT. And like you said, he's going for the refresher. So Blink Arena, have the refresher, make the Venn diagram, have the hexes out there. Тэгж бодоод уу? It's definitely looking a lot better for Xtreme Gaming as the game тийм дээ. they've got these refreshers coming out. Do you think Xingqiu should commit to this Ags though? I think he will. We'll see in I do too, but seconds. would you rather him just go straight refresher is the question, because it feels like the Ags maybe is Цэнэглэлт хийж байгаа гэж байгаа. in terms of just Энэ айлэрт яагаад унтраад байгаа юм he бэ? does it anyway, he buys out. Нэг харахаар л унтарсан байж байгаа юм. So you know that he's gonna do something different. There it is. So now he'll have the eyes in the forest. He'll have those eyes of the world. Bottom lane. За тий бай. Lotus-тай за бүх липэд хэрэглэлээ. Дахиад нэг ч байгаа. За урдаас нь clock гараад ирсэн. Липийн авсан уу? Moonlight Moonlight алдчихлаа. Feels like a good one, especially if they want to fight off this. Яана, ипа ямар гой скил аваднаа. Whoa. Moonlight авчлаа шүү. Not what you want. I guess what the reason why he's going for Ags and Treant Ямар гой скил авчваасаа. them to have better vision and then they can pick off because their lineup is all about picking people off. You have Mars with the Hex, soon double Hex, Queen of Pain as well. Slark wants to go for Үзэж байгаа та би he doesn't like just want to go in лайка дарсан хэсгийг шалгаарай. Хай. Бранго болдоо. Now the net worth lead, I mean, with that pickoff has settled it even. This is reminiscent of what we just saw Xtreme do to Team Zero. За хоцсон баг нь TI ирэх авнаа. Чаадс ч үлтэйгээ дарсан шүү. Цохно гэж. Зөө. Адайс. And commit that early. За дуутхан дээ. Refresher, so Гохоод өгсөн. Метата зөгч байгаа штэ. Cyclone into the air, nobody following it up yet. White Shadow on cooldown for the Rubik, as well as for the Marana. Pouncing in, trying to take out these brewing. Яана. Тэнд голын замыг тибээ доотлих нь Милераксыг нь тэгээд зөхөд өгдөг. За харин нэгээ зоосон. Спир алдсан бол та шидэхгүй байхыг бодоход. За пост ороод ирсэн. Оркидлэн утан шууд арт мада дарсан. Сомс хувьд бол суманд оногдсон байгаа даа. Дахиад харин нэгээ задсан. Ингэхдээ хэний харин нэ вэ? JT-г харин нэ баха. Үгүй байна. Рубик харин нэ байсан байна. BKB даас гарахаас сонголт алга. Окей. Хэвэй бүр арина марина аваад бүр галзууруулж байна. За FI энэ эцэст баригдаад өгч байгаа маань. Яа, FI god гэдэг байна шүү. Энэ хүн чангал даа угаасаа. Өгсөн өгсөн бүрэн талхаанаас амьд дата байна гэж. FI файлсоо дайж гинөө. Монгол артын зүрх зүг үү? No FY, he bought back in that fight over bottom, so he's dead for 40 seconds without it. Нэгтэй зүгээр алхаж ороод хоёр талынх нь милег нь авчих юм. Refresher gaming in this one. Айгуу сонирхолтой.
Maybe. Гол нь TI-д орох нь чухал байгаа л да. Манай ихэнд тосол хүмүүс болох нь нэрээсээ нэг тийм чухал биш. They've got a double damage on XM. They're going to try and even up this lane in terms of racks. They'll go for the tier 3 tower. They've got FY up in 10. За Hex аринагаа доож байгаа. Spirit гэсэн астралтцсан үнэ. За Ponce гэдэг цаана Clock руу дараад орсон Ghost-ийн хувьд бол унгаа чадсан. Clock унсан. За нийлээ урд аюулсан байсан. Ghost гарах хэвээр гарсан. Тэлхэн сэгээд бариад үлдсэн. Sanity унгаас Sonic хийсэн дөрүүлээд. За тийм Сомыг авсан маань өвжөө ороод ирсэн. Big-bin дээр нөвж ицсэн. Somnus өөрийгөө Force Cognit өөрийгөө хашаа хийсэн. Ардны Slack 5 секундын суманд манарж байгаад өгөөд өгсөн. If I Oh my god. This is үнэхээр л тоо ирж байна. Ёо, this guy бүр ямар амар юм бэ? Slack-ийг тэлхэн сэж байгаа сунчлаа. JT-гийн байгалийн айтм нь өөрийг нь бариад өгчлөө. Чэндсэн сая. За гарч BKB-г дарсан. Тэр байгалийн айтм нь нөө нэг чэнддэг. Тэр нь сая Chats-ыг чэндэд өөрийг нь бариад өгчлөө. Ямар гонигтай юм бэ? За энэ гейм дууссан бас. Slack buyback байхгүй. Яана. Уг нь бай байна да. Хийхгүй мөх та. Үе, Tron-ын цоглоо штэ. Нэр юм уу? BKB-г дарсан доо. За буугаад ирэнгүүтээ астралтцсан. За доогуур жичрэндээ. Аринага зоож байгаа Spirit нэ тэгэлгүүл яах вэ? Ghost-ыг орсон TP ихтэй. Buyback-тай Arden Chance-ийн хувьд шууд Tron-ыг зохиод хийсэн. Өлтөйгээ дарж байгаа зогсоо. Copy-г салхицсан. За энэ void дээр л буунда. Энэ 3 тиг юм байна уу? Level 20 talent on Brewmaster, the brawling HP makes the difference because you can't like burst them. You also don't have a Battle Fury carrier, so you're gonna have a hard time dealing with them. And there's gonna be AC coming up on Chalice pretty soon, so there's gonna be even more tanky brawlings, more tower damage. They don't want to use this buyback on Terrorblade. They've got one tree or three trees over here with the eyes of the forest. So a good amount of vision for the side of Xtreme Gaming, but it didn't help them when they were trying to retreat. Review-д бол хүссэн юун дээр одоо юу гэх юм Spirit-н дээр өссөн үедээ өлтөйгөө боловж болдог болсон байгаа даа. За hook shot хийсэн. Ghost BKB-гээд арчлаа. Харин BKB. За сталцсан. Өвч хийсэн. За Ghost орж Dance-д арсан сунцсан оновчгүй аринаа зоож байгаа Spirit-н TB-г нь Spirit-сэн Star орж ирсэн. Дөрүүлээд аринаагаа зоосон Sonic орж ирсэн. FI унсан Somnus унсан. За Somnus өвдө шууд buyback дарж байгаа. За Ghost-ыг астаалцсан байсан. За доод усан дээр таандарчих шиг болох юм сая. Тэглээд TB. За Ghost үгүй dieback болно. Үгүй dieback гинэ. Buyback-тэй. За QOP унсаа buyback гээд ирэх боломжтой. Ghost-ыг тэлхэнсгээ бариад авсан доод тусан дээр Ponce-ыг хойшлох гэсэн Cognit дүлгүүлж байгаа Slack-ын dieback болоо төвөрсөн. За ганц damage хийж байгаа батар нь хүчлээ. За JT-г астаалцсан байгаа. Нөгөө талд нь Tree дүгсэн. JT Ghost руу бик хийсэн. Spirit гэж болно. Spirit Copy руу ичээд унсан. Өвдөө рүү. Copy үед бол бэлэгтэй гараа явсан. DY mana авахгүй. За Void Speeder хойшин DY-ийг түлхсэн. За DY унсан. Нөгөө талд нь Wi-Fi-г XM унгаагаад бэлэгтэй гараа явж байгаа. За Creep-ийг нь киллэрч болно. Тоглолт бол арайс дуусчихаагүй. Looking at the glyph situation, they do have one available, but you have the naked throne. Jinq is already prepping, using that living armor, trying to do as much as he can, and we can see like how much Queen of Pain did in the previous fight. I don't know if he's gonna be able to do as much this time without a Slark. Like your front line is not as good. Right. За одоо шууд тронд нь те. Мета 70 секунд, Slark 60 секунд. Arena бэлэн refresh 80 секунд.
За энэ чинь жоохон хэцүү үл байна да. За XM яагаад ингэж амар бэлэгдээд байгаа бол урагшаага. Шууд тоонд доо. Асуудал байхгүй. Зарныгаа зоосоо. Агнинтай метад арсан. Sonic Wave-гээ зайг нь авахсан. Somnus-ыг унгаавал унгаж болохоор байна. Гэтэ астралцсан. Шинко ороод ирсэн. Өвжигээ хийсэн. Somnus унаж болно. Агнима дараа шилд авцсан. Мананыхаа шилдийг авсан. Зөрүүлээд мана нөхөд гисэн. Санитэ унгаасан. За Тибетэн шаналцаа зогссон. За XM унсаа. Sonic-ийн зөхөд байдаг. Дууссан баха. Дууссан 32-24. Азure камбэк хийгээд очичлоо. Godlike гараагүй. Godlike дуурах боломжтой баатар нь Slark байсан үхээд гисэн. За Azure дээр бета тавьсан хүмүүс байвал бета авлаа да. Баяр үргээ. За тэгээ цэнэл таталтай илгэрээ. Easier байгаа шүү. Itemization wise, Aghanim Scepter and OD, which gives him this like huge barrier that they cannot burst him. This is pretty similar to like having A on disc, but a bit of a better version, I would say. And also Aghanim Scepter on Treant. I don't think it paid off. Maybe with the refresher, once they use their BKBs to try to get rid of it, and then he goes in with a second ulti, could have made the difference, but in the end, Azure. Саяхтай Slark ulti BKB байхгүй гарч болох байсан. Далдганд ороод өгчих юм ингэж. Яг хүлээж байгаа нөгөө талд нь Yoda их гарахт нь шаадаг байж. Арай их Xtreme 4 оц орчлоо гэнэ. FI угаас харж ялсан. Бото. FI энэ авдаг скиллүүд Ghost-ыг нэг 2 унгаадаг тайминг бол амар байл. Хэлхэн сийж байгаа сумдаа 5 секунд хийгээд их юм. Муу яртай. Энэ хараа. Энд ингээ блинкийг авч агаад бликт дагаж байгаа. Яа. Энд үлөө. Одоо яг гараа явж хатан дэлхэн сэгээ сумддаг чаа. FI одоо төрж ин доо. За төрж ин. Төрсөн. Clock and buyback хийсэн. Сум авсан. Одоо сумдна. Ghost-ыг. Тэ. Дэлхэн сэгийг зүгээр сумдсан чи Cog-ын төлгүүлж байгаа 5 секунд авсан юм байна. Яа. There were points where I wasn't sure which way the game was going to go, especially like this moment right here. Somnus, another good arena. Саянатар Slark унаагүй байсан бол бүх зүйл маш гоё болох байсан. Тэгээд Slark үхээд тэгээд ер нь харж ирсэн да. For a second, didn't do much, but like Tianming, look at this hook shot. Yeah. Just being able to keep them in place for a relatively long time. Энэ дахиад сум авч байгаа буцаагаа сумдаад XM-ыг унгаачихжээ. FI-ийн сум ямар мэргийн юм бэ? This is the kind of a play that you need to make, considering you're pretty much the only one who does have buyback on the team, and that forcing that buyback from Slark changed how the game has been played. Because without Slark, you're gonna struggle with the damage. You also need someone to be very aggressive in the front line, try to bait some BKBs, bait some other spells, put them in a difficult position, and the game here, it looked very over. Yeah, it's definitely not the spot you want to be in when Slark is dead for 3 digits on his screen, and then they just move in forward. And it looked like maybe they'd be able to make a last stand, but the damage from Lu is just too much for them to handle. This Terror Wave doesn't exactly clip on anybody, but it gives them the Metamorphosis duration, and you can just see the damage that Lu does in the last fight and this one. It is so overwhelming with this Terror Blade, and he got to this point of critical mass where they just weren't able to do anything to him. And even XM here, he tries to blink on top of Lu, but just gets ripped. Өвдөг яг нэмтэй амар гажиг болцсон байгааз. Маханагаараа шилттэй болно гэхээр одоо юу гэсэн ч юм. Pretty significant deficit, and for me, I want to say MVP. It's kind of a hard choice, right? Like FY did a lot of control. TMing's hook shots were on point. The Lu staying confident, going and getting the damage out of these kills, but Chalice had the control, and I think he read the itemization right.
Yeah, if he goes for a different item, I think the game is lost pretty much. Like Radiance wouldn't make the difference, but going for that refresher is what made the difference, and a bit of a split push action. He was also the one like putting either Slark or Queen of Pain like thrown into the air multiple times. So the fight is 4 versus 5, and they don't have enough damage to kill those Brewlings when they use the split with the level 20 talent. So yeah, I definitely agree with Chalice being the MVP of this game. Yeah, Chalice just doing so much, and I kind of made fun of the fact that he's doing Recovery Midas for a split second. I'll take that back, Chalice. I apologize. Worked out, and the refresher was the right call, and it was really just his control and his play. You can't give him this hero. He is too good at playing Brewmaster. It really is insane. Yeah, micro. It's just perfect. His micro skills, like the first rotation as well that he made, was very on point. They got the double kill, they got the tower, then he rotates to the mid lane, they get the second tower from it as well. I think Brewmaster needs to go. You do have like 3 bans depending whether you have a first pick or the second pick, and then I think this hero just needs to be removed because he plays it so Yeah, so game 1 goes the way of Azure Ray. It's a BO5, so they're not 1 game away, they're 2. But we'll see who ends up getting this victory in game number 2. Right now, with a 1-0 lead, Azure Ray should be feeling good. But we'll take a quick break. We'll be back in a moment, so stay tuned. We'll be right back. Дөөгийн оронд аамыг авах гэж болов. Тэ. Тэгсэн чинь нөгөө нэг гэрэн дуусаагүйгээд аам орч чадаагүй. Өмнөх багтаага гэрэн дуусаагүйгээд. Одоо чи одоо хамгийн гайгүй позишныг гэвэл одоо тийм ер нь хэдүүлээ бодъё л доо. Хамгийн гайгүй позишныг гэвэл доо Широ юм уу? Широ юм шүү. Үлдснээс одоо хамгийн сайн моно байгаа тий. Тэгээ моно ш гэхдээ одоо нэг л сонирн болцсон байлээ. Эсвэл юу багтаа байна уу? Астарт. Моно жоохон сонирн болцсон байл. Файс хомнос ч угаасаа эдгээр ч ер нь юу л да. Аль дэвнгэрийн л намаа нэг хүүхэд байхын л энэ барилга байсан да гэдэг шиг тийм л хүмүүс шүү дээ. Нам хүүхэд байхад л энэ барилга байсан шүү дээ гэдэг шиг тийм хүмүүс ихгүй. Тоглогч болгоны тэгээд гарын баатрууд амар л да. Та нар ч гэсэн өөрсдөө чинь яг нэг тийм гарын за энэ баатрыг даавал би угаас алдаг гэдэг баатар байдаг л өстэй. Тэ? Хэцтэй хамгийн сайн голын замын тоглогч бол Ори бол байсан шүү тухайн цаг үедээ яалтчгүй. Ори бол үнэхээр сайн байсан. Яа энэ сумыг ямар их харуулт юм бэ ячтал. Байсгээл Ghost тэнч сумдуулаад гэнэс. Би ихтэй Ghost-ыг үнэлдэж ш дүгэн. Наач миний үнэлэмжинд хүрэхгүй л болохоос. Папа штэ. Зүгээр л яг Ориг-ын тоглолтод л таалагддаг байсан байхгүй наа да. Хүн болгонд өөр дөө. Гөө цаг үе үеэрэл тээ.
Одоо бол нотинг төсөн шүү дээ. Хятад. Одоо бол нотинг төсөн шүү дээ. NTS-ийн өмнө Ori-гийн өмнө Papa чи ер нь тэгэл одоо хин Momnosтай нэг үе гэж явах уу? Тэ? Нэг тиймэрхүү л юу яаж байгаа. Зүгээр л үеэр нь л ярьсан. Тэ бүстэй гэж ах чаа. Хятад тоглож чинь хэлээгүй ханаа мэд. Яг хятад бүс тоглож байгаа. Хятад баг тоога тоглож байна. Өөр баг тоглож болох. Юу тэр юунасаа тоглохгүй. Ээлжтэйгээсээ тоглохгүй. Тэ, Синга. Одоо нөгөө нэг юун дээр ч орж байгаа шүү дээ. Азийн авраг лөө. Тэрэнд оролцож байгаа шүү дээ. Сингагаас орж байгаа багууд бүрэлдэхүүнд байгаа. Азийн авраг лөө. Синга гэж юу Малайз гэж явах хаа те. Надад зээч. Энэ Ghost ч бас Малайз шүү дээ. Энэ Ghost Малайз, JT Малайз. Малайз гэж явна. Хятад бүс тоглож байгаа Сомали юм шүү. Ва, надад зээ. Би NTS-ийг амар өндөр үнэлдэг. Миний хувьд бол NTS ер нь жоо underrated тоглогчтой нэг. Одоо тэр Азийн аврагт чинь Малайз багийн бүрэлдэхүүн чинь Ghost байсан, Notic байсан, JT байсан. Position 5 дээр нь X Nova байсан. Тэгээд Afo Yamato шилөө. Тийм, тэг санаж байна. Малайзын бүрэлдэхүүн. Afo чи SMG-ийн тоглогч, JT Ghost хоёр чинь энэ Xtreme-ийн тоглогч. Notic чинь PSG LGD-ийн тоглогч. X Nova чи Boomed байгаа. Гэт 3-4 багийн нийлмэл. Хятад бүсээс ч болохоор Ame, Somnos, Chades, Tinku, PYW. Танам. Азийн position давчаа юм лээ. Юу яаж вэ? Тэр орж байгаа. Azure-ийн 3 тоглогч, Azure-ийн 1 тоглогч, Xtreme-ийн 1 тоглогч, IG-ийн PYW. Ер нь бол 7 тоглогч байгаа. Нэг коучтэй. 6 тоглогч нэг коучтэйг нийлээ 7 хүн гэсэн үг. Хятадаас. Ame амар энтер яах вэ? Амагийн хувьд бол зүгээр өөрөө тоглохгүй байгаа. Ер нь бол тэр LGD хийсэн гэрээнээсээ болоод өөр баг тоглох боломжгүй. Тэгээ LGD-тэй тоглоё гэхээр угаасаа өөрөө тоглохгүй тэр багтаа. Зодог тайлцсан л гэсэн үг шүү дээ. Брэклсэн байгаа. Амарын хувьд бол Амар гэж ATF-ийг асууж байгаа шүү дээ, тий? Амар the fuck. ATF-ийн хувьд бол одоо нөр Quistis юунд байгаа шүү дээ. Fuck. Нэг мад. Тэгэхээр ATF-ийн хувьд бол одоо TI-д оролцох боломжгүй гэсэн үг. Quistis-ийн хувьд бол сүүлд шинээр офлайн дээр хуучин entity-д тоглож исэн топик авсан шүү дээ. Эмзэнхоо өвчөөчгүй л Somnos-ыг алгачихл юм байна дагна. Эмзэнхоо гэж шингүү хэлээд нөө те. За Azure чи Invoker гараад ирлээ. Өчигдөр чи нэг Invoker Pac-Mac аваад л яагаад л. Мэдгүй штэ. Тэр одоо тэр чин тоглогчдын хоорондын багийн магийн юм байгаа штэ. LGD-гээс тоглохгүй юу, моголохгүй юу. Тэр бол одоо тэр өстө гэрэмэрэн дээр нь юу байгаа нь тэрнээс л болох бах.
And the bands coming out of Darkseer as well as that Lycan. Techies has been a focus of a lot of bands, but I don't believe he's been played. Yeah, he's been played once. So throughout the whole qualifiers? For Chinese qualifiers, it says he's been picked once. За Naturalist, Natus Prop, Winchput, Brown Bistix гэж за хүчтэй баазуудыг бандсан байна. Натурын Sprout бол үнэхээр л ядаргаат талцсан байл. Sprout нь дэмэжтэй байх ч гэдэг юу гэсэн үг юм бэ? За Xtreme Spotrider, Doom, Sideser, Darkseer, Lycan. Naga. Тэгээ East Spirit ороод ирсэн. За Shinkугийн East Spirit уу? Shinkугийн East Spirit хаа. Инвокрыг ч одоо Инвокр дээр нь ямар ч баатар тэнцүү явна, ямар ч баатар илүүрхэж бас болно шүү дээ. Тоглогчийн ер нь хөв чадраас шууд хамааралтай. Снайпер бол голын зам дээр бол ер нь л ялагддаггүй хэр оргийн баатарт. Visage бас чихэн. Visage бол ялагдахгүй. Би бол чихдэг шүү. Артур гэж Артизио. Эсарч TI-д орцсон л доо. Shopify чаа яа ирэх авцсан шүү дээ л юм уурт. Yeah, I would say the short stint with Vici that he had was kind of ES-ээр Mind of the Game үзсэн гоё ясаа. ES гэж East check руу East split уу. Өчигдрийн тоглолтыг нэрээд амлаа. За Azure TB орж ирж байна. За ловгийн TB юу. За энэ удаа Xtreme split болж байгаа юм байна те. Both these players are really proficient with this hero, and it offers quite a bit of control. And we've seen already in this series what a Brewmaster can do. It's going to be a lot of running at you with Brewmaster and Earth Spirit. So they're going to have to show whether they want to pick a carry hero because they know the matchup already. This is like not an opening that's through the qualifiers, picking up your Position 1 and Position 2 as your first two heroes. This is something that has been done before in 7.33. Like some teams did prefer to do it that way. Энд ч байсан ч ихнээ скил хийдэг бол Injoker нөхцөл снайперыг what та. Снайперыг яагаад барахгүй? Снайпер бол ямар ч хатар дийлэхгүй шүү. Снайпер бол снайпер шүү. Снайперыг барахгүй. Хоёр банд аваад крип өгөхгүй шүү дээ. Энэ окерт. За Xtreme Pionix тал TB-г загвуулахгүй л гэж байна. За ер нь бол заваарай л гэж байгаа юм байна. Өндгөлж мөндөглөөл хүнээ чулуу болгож хөвөргаал. Өндгөө чулуу болгож чогч сохиж болдгоо үстэй тий. За Azure Undying-д бас Sniper орж ирэх магадлалтай болоод ирлээ дээ Xtreme талтаа. Тэгээ Sniper орж нэмэргүй л дээ. Хоро яаж хөөрлөх үү гэж сонирхол юм байна. Tombstone цохих баатар заавал авах юм байна да Xtreme. It extended how long it took to kill that person, but only for like 2 seconds. Like it really wasn't. Shinku юу? Shinku. But that was also of course Shinku ер нь the team that had the Undying was very far behind. Одоо ч тэгээ харж байгаа дөө, харж яваа тоглох ш дөө. Ирж яваа цаг биш, харж яваа цаг. За яг тийм гэлч хэцүүл. Sniper аваа тэгээд өндөд юу Tombstone зохигээд одоо нэмэргүүлтэй. Azure баг Sniper аваад өндөг зохиж болох л. За LC-т бас ямар тач. Invoker support-ээр тоглож болно. Azure-ийн үед бол position 5 Invoker-ууд ерөнхийдөө орж ирсэн. Өчигдөр нэг орж ирсэн. 5 дээрээс Invoker тоглоодсан.
тийм боломж байгаад байгаа учраас ерөнхийдөө LC-г оруулж ирж байгаад флекс гэж байгаа юм байна. Голын зам уу, position 5 уу, за таалтаа хонгоруудаа гэж хайччихлаа байгаа юм байна л да. I was just speaking of that Legion. Now you have a save and you have an attack. That blink duel. I'd like to see something. Well, they have Sunstrike. Maybe something a little bit more to just confirm the duels. But if you get off to a really good start, like Удаж штэ. Одоо Dota-нд би зүгээр ер нь ингэдэж штэ. Миний хэмжээр бол нэг иймэрхүү. Ер нь нэг 7-оос дээш жил Dota тоглолцсон, мэрэгжлийн төвшин тоглолцсон үнийг бол би ер нь харж яваа тоглож гээд бодсочдаг. Яагаад гэвэл тэр өнөө нэг тэр Dota гэдэг тоглоомоос авах кафен өөр болчдөг, мэдрэмж нь өөр болчдөг. Тэгээд ерөнхийдөө жоохон нэг тийм юу гэмэр чи өөдөөд эхэлдэг гээд би зүгээр хүн талаас нь боддог, хүн талаас нь. Dota ч өөрөө юм e-спорт амир төвхтэй болохоор. Түүнээс сакс макс, волейбол, хөл бөмбөг одоо биеийн хүчний тим спортууд ч юм бол арай өөр штэ. Ийм e-спорт юу ч юм болохоор ингээд ер нь жоохон наандаж дархлаанаас эхлээд айгүй чухал л да. Шинкүүч одоо яг хэдэн жил болж байгаа. За хэдүүлээ бодъё заяа. Зааж байгаарай. Би бас шинкүүгээс амар удцсан гэж бодооддаг, буруу бодоод байж магадгүй. Хараадах юм. Шинкүүч одоо за ихомд байсан 14 оноос хойш тоглосон 9 жил болсон юм шүү. Ихомд байсан үеийн гэтэл 19 он. Хамгийн анх Тонфу 100 гээд багаас гарч ирж ирсэн юм байна. 9 жил тоглосон юм шүү. Ember Storm энэ бол барахгүй. Weaver мэдгүй. Weaver-тэй голын зам бол мэдгүй байна. Azure өвдөхгүй юм OP. Xtreme Pac-Mac бандаалах чинь Spirit орж гээд байна да. Ember ч үү Storm уу. Эсвэл Earth Spirit нь гол байна гэж байх уу? LC-тэй байгаад байдаг те. Дүүлт нэгээд байгаа. За Sky бандж байна. Яг Spirit л орж гээд байна да. Ember уу Storm уу. Тэгвэл 33 өнтроос хайж яваа юм байна да. Гэ зүгээр миний ил бодлоо аахгүй цалмаа. За Pango орж ирж байна өө. Шинку юу? Шинку дасалжуулч бол манай унчтай нүрэ угаа гэж загнахлах л та. Намайг тэгдэг байсан. Та нар явж нүрэ угаа гэл. За шаадуу шаман таасан. Голын замын нөхөр батуулгасан. Яа. Гой. Самсэй нөхрийг үзэх юм байна. Тамч Xtreme тоглолдог, Cosworks тоглолдог, аль хэлийн тоглолдог та. Damage in the laning phase as well. So I like their draft a lot. I feel like Azure checked every single box that there is. Like Shaman Hero was not in a good spot and now he received the Бусдын бодлыг тэр хүнд нь л үлдээ гэдэг шүү бро. one is Hex giving extra damage on the heroes, like some extra healing as well on his shackles. 33 мурвчин бол 17 оноос 16 оноос болж байна уу? Dota. Тэг санагдаа шүү. 16 байна уу? 17 байна уу? Pro Dota Gaming гэж баг байх үед би 33-ыг байсныг мэдчихээн да. Тэр чи 16 он байна уу? Тэрнээс хойш тоглож байгаа. Би бол яг л 7 жилээр л ер нь боддоо энэ Dota. Яг 7 жил ер нь бол мэрэгжлийн төвшин тоглоод ирэхээр л хүмүүс ер нь яг л формондоо яг ид үе дээрээ ирээл тэгээл ерөнхийдөө яг урууд тийшээ ордог болов уу гэж таамаглаад. Миний бодол шүү дээ. Бидний бодол заавал хоорондоо таарах албагүй шүү дээ, тий? Тэгэхээр ч олон мянган хүн амьдардаг байх хэрэг байхгүй шүү дээ. Бүгд адилхан бодолтой шалтгаан нэг шүү дээ. really should be interesting coming into this one. I love that line. H2 owned. Big fan of that. It's a good one. Ready to see what Jinku brings with this Earth Spirit. You know, he
he is a very flashy player. It's something we talk about FY doing as well. Jinkyu, one of those times that I'm always reminded of is that Snapfire play that he had with the shard and the blink, and he scatterblasted 4 heroes. Like he is always willing. Yeah. Stun people and push them. Би 33-ыг бол 16 мургаан онд тэр Protoта Gaming-гээ багт тоглодог байснаас нь хойш л мэдчихэв. Тэгээд ерөнхийдөө мэрэгжлийн төвшөнд бол нэг 7 жил ч юм одоо яг ид форм дээр явж байгаа хүн л гэж боддоо шүү дээ. Гэтэ ер нь бол e-sport бол настай шууд холбоотой. Ер нь 26 талаас хойш ороод ирэх юм бол тэгээд ер нь бол нас суугаад эхэлнэ. Ер нь яг 20 нас мас 21 нас бол ид үе гэж ер нь явна. Ер нь бол настай шууд холбоотой e-sport. E-sport гэж ер нь e-sport өөрөө. E-sport тань харьцангуй гайгүй байж магадгүй. Саксууд бөмбөг бол тэгээд бас асуудалтай штэ. Гэтэ яг хөө тэнд нэг харьж өгдөггүй нэг 2 3 хүн байна л та. Step LeBron-оос эхлээд одоо болтол тоглосоор л өндөр төвшөнд. Бүх хүмүүс тэгээ тийм байж чадахгүй юм да. Тийм учраас ерөнхийдөө бол дийлинх олон гэдэг утгаар нь л ер нь явах нь зөв баха гэж бодоод байна. E-sport энэ харьцангуй хаачиж тийм нөгөө нас мас юм дээр харин гайгүй юм уу? Тэ ер нь бодоодсон чинь бас ч нэг товчдаараа сууж идэг болохоор тархиараа тоглодог тоглоом болохоор нэг юу яагаад шатар матер бол гайгүй штэ. Яг л жинхэнэ тархины тоглоом. Гэхдээ л бас чухал да. Яг мэрэгжлийн төвшөнд тоглодог хүмүүс бас маш чухал байж таараа бас ойлгомжтой. За эп тавьсаа. Оногчлоо гэсэн. MP-ийн damage-ийг нь бага авъя гэвэл манагаа бага байлгах хэрэгтэй. Тэгэх юм бол MP-ийн damage ер нь бол өдөж нэ бага орно. За DY чинь ч баг үхээд өглөө. За саалав дарах уу? За FI ч баг л зөхөө алчлаа да сая. He's doing his thing, and you can already sense, that early 72 damage coming out from the Shadow Shaman. You really can just kind of walk forward and put the hurt on. Jinkyu and TMing just having a... Одогт ийм юм ярихаас би жоох айдаг. Хамаагүй ийм юм ингээл яг өөрийнхөө үзэл бодлын талаар ингээ ярингууд яг нөө надтай үзэл бодол таарахгүй хүмүүс дараа нь дээр бас нэг хүн чатаар орж ирээд бөө юм болоод би ихтэй хариу өчөг үлдээ. Манайха яг заавал нэг өөрсдөө үзэл бодол таарах хэрэгтэй юм шиг л юу яагаад гэдэг нь жоох хэцүү. Тэ нэр зөвөр ойлгоорой guys. Зүгээр л боддог юм аа л ярьж байгаа шүү. Тэгэл буруу гэж бодож ивэл буруу, зөв гэж бодож ивэл зөв. Тэгэл бол. За DY-ийн үед бол 2 үрж амжааг байгаа да. Eco's dive аваг байгаа даа учраас жоохон асуудалтай байж магадгүй. Over helming оцсон унгаас нэлээ өндөр дэмэж авчлаа. AC ер нь жоохон техник шаарддаг болсон байгаа тэлээ. Бас яг тийм амархан тоглодог болсон бол биш байлээ шүү. Жоохон техник чухал байгаа тэлээ. Over helming одохныхоо AOE-г тооцоолох хэвээр. Press attack move speed нэмдэг учраас яг ямар цаг үед хэрэглэх үү? Over helming од ч юм бол attack speed нэмж байгаа гэдэг. Ер нь бол жоохон техниктэхгүй бол бас тэгж амархан нэг тийм нэг тоглоол учрыг нь олж өгч та гэрнэтлсэн. За нийтлж байгаа дуушаад авчих гэж нүгүүд сайн амжилтгүй. Ай. Нэмэрт наахалта. За 3 минутын лотосыг даахчихсан. За. Таклж байгаа л авчт юм байна. За шингүү ч ингэж явж ирсэн л гинт агнимтай болоо гараад ирсэн те. Өчигдөр чинь нэг тэгээд хожицсон шүү дээ. Агнимтай air speed гарч ирэл хүнээ чулуу болгож өшгөөсөр гол хожицсон. Тэ. Бүсээ тэргүүлсэн. Үгүй. Нэмэрт нэ тийм гинэ үгүй шүү. Буруу ярьж байна. Ерөөсөө бүс болгонд тусгай слот өгсөн байгаа. Одоо хятад бүсээс нэг баг TI-д орох боломжтой. Тий бүсээс нэг баг, West Europe бүсээс 2 баг ч гэдэг юм уу. Тэр слотонд нь таруулж баг аавна. Нөө хуушнах шиг бүс болгоноос шилдэг багууд нь ирээд үздэг байсан үе бол өнгөрсөн. Тэр үе арт татсан. За ийм бүгж байгаа нээж шиддэг чи айгуу гоё юм биш төө. Нэрээ. Ийм бүгж байгаад нийтсэн чи маш гоё юм. За Boulders маш хийгээд өшгөлсөн торнадо орж ирсэн.
Сомнос жоо эвгүй байдалтай мод өгсөн. Xtreme эвгүй байдал орсон. Хийлийг доод өгснээс Xbox Pack-ын дээр Сомнос унангаа алдсан. 17 HP-нээс дээшээгээ тоолсон. Яа, бараг л үхлээ сая. Энэ зүгээр л одоо энэ хоёрын ялсан баг нь нөгөө бот аваар тоглож байгаа. Хоцсон баг нь шууд TI ирэх авч байгаа. Өмнө нэг юу яагаад байсан шүү дээ, те? Өмнө жил мэл чинь last chance гэдэг одоо бүс болгоноос нэг юм уу хоёр багууд хоорондоо тулаад тэндээс яасан нэг баг ч юм уу хоёр баг ч юм уу яа ирэх аваадсан. Тэр бол болцсон. За DK 2 левелтэй учраас JT-г унгааж болох юм байна. За яагаад сая тэнцээ дэвсэж байгаа юм бол шалтгаан нь юу байсан юм бэлээ? Дахиагаа унгаахгүй гэж дэвснэ гэхээр дахиад угаас өвчжсэн байх гэдэг. За энэ бүксөө. За 2-2 TP байсан. За ширлээд буух үгсээ эрт сприт буюу шинкүүгийн хувьд бол TP-гээ канселчлаа. Болчлоо. Тэн тэр нь болцсон. Тиймэрт нэ. To the mid lane because his spells are much better than Phoenix's. Both teams keeping them on their toes. Still no first blood for 5.5 minutes. JT is going to be able to run away. He's having a really rough time. He's sitting at 1.2k net worth. Oof. Never want to see that. Courier dying, blood grenade as well as a couple other things. За түрүүндээ бас имп тавьсан манаг болсон. За, shield crush хэрэгсэн байсан учраас Xtreme-ийг унгаана гэдэг бараг боломжгүй баха да. Арайч унчихгүй баха. За ролик болдор амжилттай. Boulders маш ямар гоё өшгөлөлт вэ? За зүг үлээрээ өстө маш гоё аргаш нь өшгөлсөн. Ролик шивдсэн Xtreme. Nice. За мөргүүлээ дээшээ гарах оролдлого хийж байгаа. Нөгөө тал Сомнос гараа явцсан. Энд булан зогсороо амьдэрчлөө. За first blood хийх гээд үзээд идэг бардгуу тайлал талаасаа. За Ghost Walker-ээс HP-г нөхөд наа. HP нөхөд бүр яг л гал. West Europe-ос ер нь Quest орчих واخа. Би Quest юм уу Entity хоёрын айл нэг нь л бас өвчий байгаа те нэрээ. Бас чанга West Europe бас чанга бас васаадах юм шээ. Баг болох нь айгүй хатуу West Europe ч. Яг тэргээ хэлчихээр хэцүү. Quest-ийн хувьд бол арай формтой байгаа гэдэг утгаар би Quest-ийг болоод гэж бодоод байна л да. Тэгээд дээрээс нь би өөрөө Quest-ийг дэмжиж байгаа болохоор За шаклтай бариад авсан. Лоу 5 левелтэй. Мета дарахгүй байсан уу? За хамаагүй юм байна. JT-г унгасан. За first blood 7 минут 28 секундэн дээр Azure талдаа буюу Undying дээр ороод ирж байгаа юм байна. За шинкүү. Дахиад бариулах үү дээ. Шаклдсан, DK-сэн, Resource Pack орж ирсэн, нийтлсэн, Boulders маш хийсэн, унаад өгсөн. Undying-ийн double kill. Хилээд авахсыг дарсан. Дахиад DK хийж болж гин. Roll-ыг шивдсэн, нэг мөргүүлсэн, хоёр мөрөг суунсаа. Билэр за 2-1 Xtreme kill. Оо, анх цаа орж ирж штэ. За нөө анх цаа. West Europe дээр Nigma байсан уу байгаа. Nigma байлгүй байх уу? Би ер нь Azure баг 5 тиг байх л гэж бодож байна. Гэхдээ 5 тиг гинэ. 3 тиг. Stark гэхдээ Quest-д байхгүй шүү бро. Оронд нь топ орцсон. Би зүгээр л түрүүний тоглолтыг хараад ерөнхийдөө Xtreme ер нь тоглолтоо дуусгаж чадахгүй байна даа л гэж бодож байна. За метагаа дарсан шаклцаа. JT унсан баха. 4 левелтэй. Ой, гүүгээ гараа явлаа. Оо нийтлсэн. За өгс. Сомнос ирээд өгцөө. Тэст амар гимгүү килийг ажиллаа Сомнос. Маш холоос гүйж ирээд. Miracle сураг байхгүй.
За Charles press attack өмсөн ч гэсэн adaptive strike орж ирээд дуусчихлаа. Энэ дээрээс ерөөсө тоглолт орж ирэх хүн Шинку л байна да. Шинку тоглолтыг гоё болгоно гэхээс өөр бол одоо боломж алгадаа. Invoker Universal болсон гэдэг Universal гэдэг угаасаа team. Одоо нөө Strength, Agility, Intel гэж баазруудтай байсан шүү дээ. Саандардах гэдэг лов буруу штэ. Тэнд саандар гэж болохгүй. Байглах хэрэгтэй хаа. Тэр нөгөө нэг за тэнд тайлбарлсан байна да. Universal баатрууд нэг атрибутаас 0.6 damage авдаг болсон. Статс нь өндөр байвал амар дэмэжтэй болно гэсэн үг гээд. Нэг тиймэрхүү те. Торнадо. Имплсэн байгаад байгаа. За өөр элмэн гоцог унгаас нь дүгэлтэд амжсан байсан ийм тавьсан. XM-т унахгүй хаа. Бодлыг рефилдээд өгсөн Switch Buckle хийсэн. Charles 4-нд нь явах гээд adaptive strike орж ирээд Ghosting kill болсон. За багийнхаа 3 kill-ийн 2-ыг нь Ghost хийгээд авлаа. Шинкугийн бас даван тоглолт дахиад орж ирж байна. Brody Ball дээрс маш. За JT Shackle дуусаа. За Google гараа явсан. XM чи юу хийж байна? За Shield Crash-н дээрс дөрвөн бадраас buff авсан учраас гайгүй. Brody тамд шивж яхад төрнөд оруулж ирсэн. Шинку ардны fighter нь алдсан байгаа ч гэсэн FI үед Shackle аюулгүй хийж байгаа дууссан. За Rolling Boulder 3 секунд, 2 секунд, 1 секунд хексдүүлсэн. Заадгаад. За хаашаа өнгөрөх үү? Ийм бүгцэн байгаа даа. Кодтай бүгж байгаа дуусгаа ичлаа. За Som's үед бол TP out. Болын тэр нэг дээр бууж байгаа. DY-г нь хараасан гинэ. За Universal Battery ер нь бол base damage маш өндөр болцсон байгааддаг. Дээрээс нь Invoker гэдэг баатар өөрөө уурантай тоглоход маш тохиромжтой баатар байдаг учраас уурны хувьд бол West авдаг болцсон. Уурны хувьд бол нөө нэг West авч томруулсан шүү дээ. Тэрэн дотор Crown ордог болсон. Crown-ын хувьд бол атрибут нэмдэг. Тэгэхээр base damage нэмэгдэнэ. Тэгэхээр маш өндөр damage-тэй болно гэсэн үг. Тийм учраас ер нь бол Invoker гэдэг баатарт нилээ энэ патчн дээр нилээ эвтэйхэн болсон гэсэн үг. Тэгэхээр TI дээр магадгүй нилээ дуудаа Invoker харах магадлалтай хэдүүлээ. Сая тэгээд 734B гарч ирээд Invoker-ыг жоохон нэрвэлсэн. Тэгэхгүй бол бүр амар байсан. Одоо бас ч гэж нэг жоохон баланстай болсон байгаа. Ер нь Morph-ын илүү. Morph TB2-ыг. Тэгээ TB ер нь бол item-ны илүү гараад ирвэл Morph цохоод алчтай юм дөө. Nah, it's way too deep. I think you rotate to the mid lane, use those serpent boards, and get the kill, open up the map from that angle as well. They're rotating in. Xtreme Gaming, they don't want to let them in or let them leave. What I should have said. As soon as XM picks up the Fusil Blade, this is going to be the big timing for them. Because right now, you have Supernova available, you would also want to have Magnetize. It is a lot of damage between these two heroes. Brewmaster finally hits level 6. He was thinking about getting Hand of Midas. Now has Zern of Shield. Метатал дээ энэ л дээ, bro. Метагуу даа хийж болохгүй шүү дээ. Finally level 6 for JT. Одоо хэдүүлээ West Europe-ыг бодвол West ч одоо тэгээд за би энэ дэр одоо хараа байж байна л да. Quest байна, Өвжи байна, Entity байна. Level Up байна, Luna Galaxy байна. Давай ламатай. Level Up-ыг бол мэдж байгаа тий. Дахак энтер байдаг. Nigma, Team Secret, KZ энэ нэг юуны Шивэд Грекийн тоглогчтой. Баг. За тэгээд Into the Bridge, Ancient Trip, Alliance гэдэг. Alliance-ыг бол мэдж байгаа шүү дээ. S4-тай. West Europe бол угаасаа чанга. View-гийн хувьд бол тэгээд 2 баг TI ирэхээ авах учраас Grandfinal гарч ирсэн 2 баг бол хоёулаа TI ирэхээ авнаа гэсэн үг. Тэгэхээр ер нь бол Quest Entity юу эсвэл Өвжи юу л гэж явах бах та. Nigma энтер ч арай багахгүй баха. Гэтэ Quest гинэ. West Europe-ыг бол басалтгүй л дээ. Тэгээ хэдүүлээ одоо ингээд бодонгууд TI-д орсон багуудаас бодохоор одоо Queen, Nisha, Kyotaka байна. За Nothing to say Invoker ч нэг тийм юу биш. Mikoto ч нэг тийм биш. Darl бас тоглодог. За энэ ч JT үхэж явна. GPK бас тоглоно гэдэг.
Ер нь бол одоо ингээд TI дээр бол invoker харах юм бол маш гоё invoker-уудыг бас харахаар байгаа байхгүй. Тэгээ араас нь орж ирэх нөө last chance rational qualifier-аас орж ирэх багуудын invoker тоглолтыг тоглосныг бодохоор. За өндөрлөгийн тоомстон доочлоо доо. DK 3 баатар дээр хийж байна. За мангод орж аваад нэг хийж үзэхгүй яах вазыг. За арайч үзэхгүй байна. Яа дахиад нэг DK хийсэн бол нэг хийлийг доод тустай байсан бол сая бас хорж ивэл хорж ихаар л байлаа. Андаа ингэж бас нэг хорж байгаа дэрхээр бас чадварт за blade mail дарж байгаа дүүэл attribute-ийг шахаад амжицсан. За ghost-ийн гар хурууны хурд гэж бас байна. Мань бол дарж чадхааргүй хурдан дарлаа. Сая бол. Тийштэй. Бизм өвжөө орж чадвал бизмийн invoker-ыг харж болж байна те. За хэдүүдээ position 4-ийг бодъё л да. 4 дээрээс чинь за 4 ч юм уу 5 гэж бодохоор ер нь бол invoker-ыг зөв flex-тэй 4 5 руу тоглуулъя гэвэл tofu тоглодог. Invoker, Antres тоглоно. Crit invoker бас байгаа. За Mirag бол мэдэхгүй байна. Save invoker яадаг вүлээ. Тэсми Ari бас тоглодог. Гэл гой invoker-уудыг хэдүүлээ харах боломжтой. TI дээр бол маш гой юмнууд бол байна. Одоо ер нь бол TI чинь энд пиклэгж байгаа баатрууд ер нь TI дээр гарч ирэх магадлал маш өндөр л гэсэн үг. Тэгээ наан нэг автад орж ирэх юм бол яах юм бол. TI хүртэл одоо дахиад сар гарны хугацаа шүү дээ. Одоо бид нар чинь хүлээж байгаа тэмцээнүүд юу дэлхийн аварга байна. Тэрэн дээр IC орж байгаа 8 сарын 26-нд эхэлж исэн. Тэгээ битум даачаагийн нөгөө нэг үндсэн тэмцээн байна. Сая бол нөгөө TNS дэшиг орж исэн багууд тэр тэмцээн болсон шүү дээ. Тэр тэмцээн болсон шүү дээ. Тэгээд одоо болохоор юу яаж байгаа шүү дээ. 27-оос билүү. Овгүй 9 сарын 10-наас юм байна. 9 сарын 10-наас 16-ны хооронд яг үндсэн шалралт тэмцээн явна. Битүүн даачаагийн. За тэгээд West Europe C-ийн Regional Qualifier нь байна. За тэгээд 10 сарын 12-нд TI эхлэнэ. Тэр болтлоос зай байна. IC TI авчих байхаа. За. Surviving long enough if he doesn't get multiple swash. Ханаас нь баг комментэд асаад хэлсэн шүү дээ. Do you want him going for this blink dagger first or would you rather see this axe? Өдрөмөнд. I don't know if he needs the blink dagger straight away because you have Earth Spirit who has roll maxed out but we haven't seen Jin-Q getting much involved. The game slowed down. He's going axe first item by the way. You said that with confidence. I thought he bought something. Oh, you meant Earth Jin-Q? Yeah, Earth Spirit. Okay, that's sorry, because you said Jin-Q and I was like, yeah, he's also going axe. I looked at his inventory and he's got the point booster already. It's a good way to save people. Тэгээ соонос JT-г хараад гүйсэндээ. Interesting to see and Chow's going to get here with a duel. Ghost Walk-д арцсан. За шууд өвөлцөө. Овер элмиг оцог унгаасан. За арай ч амтсангүй. JT-гийн хувьд бол тэр нөгөө нэг 3 дахь скил өөрчлөөд одоо resistance гоо stats resistance-ныхаа скиллийг идэвхжүүлээд тэгээд сая duelance маш хурдан гарчлаа. Дөрвөн янзаар өөрчилж байгаа. Энэ void дээр тавьчихаар stats resistance-тэй болчдөг. За шингүү тэр могоо зоож байгаа текстсэн. За шаклтай өрөөд болсон шингүү живсэ. За рол шивтэлсэн, 1 мөргсөн, 2 мөргсөн, 3 мөргөн веб форм адаптер орж ирсэн. Сандардаж чадахгүй нөх нь ойлгомжтой. FI нөгөө талдаа унсан хасаг 2 болсон өндөгний стандарт өртөж байгаа төхөөд өглөө. Чарлз дагаадгүй нэ. Месож багтгээ загаа авсан. Press data көмцөд. За дээрээс нь diffuse play-г дудаашвсан Чарлзыг DY-г барьж авах гэдэг Ecrest dive байхгүй DK хийсэн. Web form. За Мека гаргаж ирсэн дээ. Торнадо орж ирж байгаа.
За Ghost-ыг бол оноогүй механизм дарсаа нөгөө талаа. За андын унж байгаа юм байна. Kill харьцаа 7-7. Тоглолтын 19 дэх минут. За Xtreme хувьд бол дараагийн айтем Agnim шивтэлсэн явж байгаа. Diffused Blade Blink-тэй network-ийн нэгт нь TB, хоёрт нь Morphling, Pango, Invoker, LC, Brave Master гэсэн дараалтаа явж байна да. IC энэ жилийн TI сонгон шалралтанд орохгүй. Яагаад тэгэхээр нөө ESP гээд дэлхийн аварга байгаа шүү дээ. Тэрнтэй нөө хуваарын давхцаж байгаа. Тийм учраас аль нэгэн тэмцээнээс нэрээ татах хэрэгтэй болчиход. Тэгээ ерөнхийдөө бол дэлхийн аваргыг болоод биш ээ юг TI-ийн сонгон шалралтыг болоод дэлхийн аваргад оролцохыг илүүд үзсэн. Бага шүү. So, Networth lead swaps over to the side of Xtreme Gaming with that fight. XM pulling away in terms of the mid matchup. He's had a really good game since he picked up this diffusal blade. Brave Master-ыг манай Seeder бас авдсан шүү дээ. Авч л байдаг шүү дээ. Үй үй. За Ghost-ийн хувьд бол линкэдээ болчихжээ. За линкэн гарах скиллүүд бол байгаа. Cold Snap-ээс эхлээд байна л да. За энэ ч нэг лane ward-тай байна. Шинкугийн хувьд бол Agnim шивтэлсэн. За ингэж явж байгаа гинт Agnim-тай East Speed гарч ирээд. За дүвэлдэнгүүд хүнээ чулуу болгох чинь те. Өндгөө чулуу болгоно. За ер нь харж ийн да. Одоо ер нь Xtreme Gaming дайна зөв хийж чадах юм бол хожих магадлалтай л болчлоо. Шинкүү дээр East Speed орж ирээл хожоод байгаа да. За буцаад хэвнгээс орноо. Brave-тэй яг таарандаа нүүрлцээ. Андаа гараадсан, сомноос гараадсан, хексэлсэн, могоо зогсон, шууд өвөлдсөн, шаклаа зогсон, JT-г бид өлтийгээ дараад амжицсан, гар урууны хөдөлгөөн маш хурдан байгаад байна. Void дээр тавьчаад status resistance-ээ идэвхжүүлээд амьдрчлаа. Waveform адвцацаг орж DeFi нөгөө талд нь уусаа Рошон бит дотор гацсан байсан. LC-г салхитаад үлдээсэн юм байна. За XM хүн ягаа явсаа. Шинкүү Роды бодор амжилттай Бодор Smash игээд үлтээгээ задлсан. 3 батартай үлтээ оруулсан. Буцаагаад Бодор Smash-аар өшгөлсөн. Blaster үлээс 2 батрыг Waveform адвцацаг орж иж байгаа. Somnus-д дууссан. Метагаа дарсан лоугийн хувьд бол могоороо гүхийг илүүдсэн. Роди бодор амжилтгүй LC-гийн салхитаад үлдээсэн. Prest attack хүндээ өгж амжих нь өгсөн. Манаг болох гэдэг Sush Packet Prest attack өгөөд хүнээс ирсэн. Blade Mail дарж байгаа. Унаад өгсөн. Low инч Sander дахь таарагтай хайсаар байгаад size тулсан байгаа даа. Sander дахь гэж эргэж асан. Adaptive Coach Ghost-ийн double kill болоод Xtreme Gaming team fight-ны ялагчаар нь болж тодорж байгаа юм байна. Kill хайцаа 12-7. Яа, Adler өөрсдөө хөөж явж байгаад өөрсдөө хүчлээ дээ. Brave-ийг дүүлдээд status resistance-ийг нь идэвхжүүлсэн байсан учраас дахиад дүүлнээс хурдан гараад за JT бүр гаалгаад 2 удаа бүр дүүлийг яг л Spirit Breaker-ийн булдаас дарсан юм шиг л гаргаа ичлээ. Яа. But they don't get the duel off, they don't win the team fight. I believe he was also, again, in this void stand, so the status resistance kicks in, and they managed to clean him up. So би яагаад нэг даараад байгаа юм шиг мэдрэмж аваад байна. And the tombstone, and then afterwards, after losing 2 supports, they don't have much control. Also, Lu got silenced, so his meta didn't. Spirit Breaker-ны булдаас дарсан багт нь дүүлдэхээр л нэг гонигтай мэдрэмж авдаг та. Яг тийм мэдрэмж авч ин да. Адсавд бол. So Lu, he's the one who ends up dying last. And that completes the full team wipe. Man, things are. За Pipe of the Insight шивтэлцэн явчихна да. Oh my god. Би айлерт яага унтраад байгааг юус ойлгохгүй байна. Энэ дээр юм оруулсан юм болоо. Is one of the most shocking things ever. Power of hand of Midas. That's it. And also he Хараагүй байна. long time he didn't die for like 6, 7, 8 minutes. Индонезиа бол хэлээрэй guys. Айлерт үе унтраад шүү. Мэдхгүй өнгөрч хүйдэ. Би бүр яага унтраад байгааг нь юус ойлгохгүй байна. He's just going to be an aura for his team. He understands that the rest of the team can carry, specifically Morphling with the Aegis, and also Pangolier having a blast of a game. So, you know, they've been dueling
JT, and I understand why. If he just goes to the split and they cyclone him up, you're never getting dual damage, but they have no dual damage right now. And every time they've dueled JT, they have been ready. That's an illusion, guys. Every time they have dueled JT, he's been ready with the Void Brawler stance. Every single time. Yeah. Make sure you have that stance on to be able to protect yourself. And Pyda's really paying off. Like he's, as you said, almost has the same amount of farm as Chalice. За XM ороод ирсэн дээ. Манта авахгүй BKB байхгүй Somnus. За торнет орж ирсэн. За. Болдвок дараа тэгээд. Алга болоод алга болчихсон чаа. Амархан явахгүй нэ. Тань ер нь жоо орж ичлээ да. Xtreme тэгээд тоглолтод дуусгаж чадахгүй л байсан да. За одоо л харчээ да. Өшөнтөрхтөө Шинкугийн Earthsplitter бол хожсон. Одоо ч гэсэн хожих боломж байна. Jinku гэдэг хүний Earthsplit одоо агнимтай болсон. Одоо дөвөлдөд алж чадахгүйсэн матраа бүр л алж чадахгүй болно да. Яа энэ Шинкуг барьж аваад дөвөлд нэ. Ролыг дандар шивтэлсэн байсан гэсэн хүнээ аврах боломжгүй. За FI ихтэй унж байгаа юм болоо да. За нэг мөрөгж байгаа Resource Pack-ийг дуусгасан XM. Дидтэй учраас унгахад амархан байлаа. Илүү баг нэгэд яд орсон гэж. Окей. Good luck. За Coslab импт орн тавьцаа. За plate mail дарж агаад зохиод гүйчихэж байгаа юм байна. Meteor амир орж ирээд 4 дараасан хил нунж байгаа. За энэ орн дээр low эвгүй байлд орсон. Adaptive stack хийсэн low унаад гисэн. TP-д зогсож байгаад өгөхөд гисэн. FI хүндээ туслах гад явжсэн барсангүй. FI-ийн дараагийн item BKB юм байна. За энэ бол BKB дарж байгаа сайхан. Shackle-таа зогсож ийл гэж байгаа юм байна л да. Тэгвэл стандуулаад ойлгохтой байж чадахгүй байгаа. За Ghost дараагийн айтмаараа Butterfly сонгоно нэ. BKB-тэй линкэнтэй. But he's only got 300 gold, so there's so much that he's going to need to get in terms of farm. Not going to be easy, that's for sure. Look at where TMing is right now. За Morslingгийн net орт ямар амир байна. 18,000 хүрч явна шүү дээ. За чулуу болгоцсон. Арагш нүшгсэн. Volleyball хийсэн. Мөргсөн. Resource pack хийсэн. Thank you. Яа, энэ хүмбэр. Earthsplitter нэг энэ зэрэгтэй тоглож моглоо сурчвал бүр ёо. Өдөрт баг 20 матч хийхгүй те. Голыг бүгдийг нь доож шít. Fuck. Ороо зүгээр. Нэг тэнгийг нь авчиж чулуу болгоод ус руугаа шөглөөл. Банк готын замын Earthsplitter дарна сте. It was a Medusa that was like, I want to say it was Yoar. Medusa that they had like a 25,000 net worth lead, and they got the late Ags on Earth Spirit and enchanted him, kicked him into the throne, and they ended up winning the game. It's pretty similar, like any displacement tool. Immortal ч угаасаа ч Immortal л да. Батн нэстэ шиг угаасаа ч Immortal л да. It happens so many times where you feel like, you know what, we're going to win the game, and a couple of those high ground pushes. Тэгвэл бүр амар болохгүй юу? Тэгвэл одоо энд ингэ сууж байгаа тийм шүү. Very awkward, and maybe you're on the clock, they have the better late game, and you lose the game. So feels really good, especially when you play it from ahead. So Jin-Q in a really good spot. He's going into the Lincoln, so he's going to За дива энэ нарыг item эксэ. save with the enchant remnant. Of course. За ер нь ингээд нэг тийм. За ерөнхий ингээд бодохоор See if he goes Octarine refresher. Azure бол барахгүй харагдаж байгаа сте. Meanwhile, Ghost now 2,000 net worth ahead. Basically 3,000 Гэтэл net worth ahead of Lu. нөгөө баг нь Xtreme гэхээр л барчих юм шиг мэдэрч төрөх юм. За дөрвөн багийн smoke Xtreme. But a fresh BKB is always a positive. За Шинкугийн дараагийн item link юм байна. За Earthspeed одоо бүр л заваарна да.
trying to go into a heaven's halberd and they're looking for a target to duel. За өндөрлөгийн том зоох гээд алхаа явжсэн чинь Роди Бодер болдос маш исэн флеш голем даж Томстон зооод амтцаа. За тэрүүлээд өөрт нь өөрж гад өндөрлөгийн Томстон зоочлоо. За морхтой авахын даваа тал. Тэрүүлээд өндөрлөгийн Томстон зоочлоо. 30 minutes into the game is going to have butterfly really soon. Plus also say like playing Morphling with any kind of save has to feel great. Plus you also have Lincolns on your own and there's going to be another Lincolns coming out from Jin-Q. Таньш нөө. He's been farming it up nicely. Wow. Now there's the glyph and a tornado TP back. But the butterfly is in for ghosts. Асаасан ч өчигдрийн юунд давхцаж орж байсан. За Чарлз дараагийн айтем хаавын салбарт. Роди Бодер исэн амжилттай болсон. Бодер смашиг хойш нь шидсэн. Дахиад Роди Бодер биг бид авч байгаа TP аут хийж байгаа амжилттай. Болдог бол өөртөө өөрж байгаа дүүлч мэлсэн бах та. Даанч болохгүй юм да. Тэр бүүст нь. За энэ харамтар авчихсаа. Андаа ин шарттай болсон юм болоо. FI шарт дунчиж байгаа юм байна. Андаа ин шарта худалдаж авах юм байна да. Чулуу болсон хүнээ одоо эн чин нэрээ тэгэж болцсон шүү дээ нэрээ. Чулуу болсон хүнээ шууд томборгож ихдэг болохос тийм юм баггүй. Тэ нэр одоо ингээл Томстон л одоо хүн чихэн мэхнэ гээд. Доктор нэр ийм болчих гэж. Almost a hex on DY. He's 2300 gold away from it, but he's already got two. Зүгээр л 4 скиллтэй байдаг байсан ч одоо бүр тэгэл скилл болгоно янз янз юм хийдэг. Скилл нь дотроо дахиад скиллтэй жоох шиг. За дөвөлт гээд үтсэн чи ультигаа дарчлаа. GT-ийн гар уруу одоо яаж хөдлөд нэ? За Роди Бодер ирсэн хойш нь void spell. За шаклт орлого байна уу гэсэн Чарлз престата хүмсээ гараа ирсэн. Хоёр талаас Томстон зоосон шаманыг агаартай салхицсан байгаа. За бууж бэлэгдэд амжилтлаа FI. Ghost бүр юуны тухайн төрхгүй авчиад биг дарчих юм аа. Артаа East Spirit-тэй Phoenix-тэй ээжж юуны тухайн төрхгүй авчиад биг дарчих юм Ghost. To click also when this was introduced because before like your muscle memories you have 3 of them then you need to like click more times which could make it much more difficult but seems like Azure Ray they want to take a fight they know that there's no primal split but still you know that there's JT-г бол stats resistance-н дээр тавьсан байна. Роди Бодер сайн чулуу болох боломж байна гэсэн Род шивдэлж байгаа shield crash. Дахиад Роди Бодер FI баг үлдчихлээ гэсэн adaptation гээд дуусгасан юм байна. За салхицсан ловгийн хувьд биг бид орж байгаа шууд өндгийн цохоод дуусгасан амжилттай. За хоёр батрыг бластер үлээгээд за хайд бэртсэн байгаа даа. Шинкүг нөгөө дүүлдэж байгаа дууссан. Ghost-ийн хувьд бол веб-формыг гараавсан. Энэ удаа биг би байхгүй Ghost дээр Resource Bucket-ийн дисармтсан. Ловг. За босоо. За энэ удаагийн дан дээр Azure илүү гарч байна. Яа Ghost өмнөх дан дээр биг би дараагүйсэн. Саяны дан дээр амар их юм хийгээл шүү. Өндөрлөгийн Томстоныг зоосон. Reflection гаргаад ирсэн. Тибиг illusion гаргаж ирээ цогч байгаа. За торнадо гаалцсан. XM Resource Bucket уншсан. Resource Bucket-ийн Bastion сомнуустаар орж ийн. За Charles Placement даасан. Overwhelming гол хүнээ чулуу болгосон. Хойш нь өшгөлөх орлого хийх гэсэн амжилтгүй Charles-ыг өшгөлдсөн. JT-г өшгөлж жагаад буруу таргатаа онцоо. Adaptation web form амжилттай Charles унсан. Ghost хэвдэл BKB-н унсан учраас урагшаага нэг давчсан. Roди Bodер-гээд үзье гэсэн шинкүү. Амжилтгүй Тайлс амжилттай болсон. Ловг болдос маш игээд хойш нь өчгсөн. За дахиад Роди Бодер хийж хат нь Костны бөгөөд нэг удаа зогсоосон. Торнадо орж иж байгаа амжилттай. Сайстаг тавьсан. Сомнос. Тахалтай. Ямар гоё торнадо. Сайстаггүй Сомнос.
Тэ өндөг бол угаасаа элсигийн эсрэг гоё штэ. Өөрөө ч дарчж болж байна. Агнинтай болоод хүнээ аваад орсон ч болж байна. За тийм ингэж 3 бата гараад ирсэн. Томсторын зооцсон. Вебформ адаццаг хийгээд дууссан. Ипа энэ ч бас унах юм байна. Томбиг нь бол гост өгч байгаа. Амжилттай Сомнус биг дарсан. Алга болоод гүүсээ. Исош баклис бааш ороо зогсоосон. Ирж аваад торнадо хийж болж байна. За гэтээ Роди танд шивдсэн учраас нэмэргүй юм байна да. XM Jam-тэй байгаа даа. За өгс. Yeah, Ghost Walk is not going to save you against the Ghost. He's going to find you there. But this gem pickup, the earlier one, caused them a lot of issues on Azure. First, you can't hide, as we've seen, as an invoker, and also maintaining their vision. There's still this high ground obs from them placed near the Roche pit, the one that like you want to take the fight where Morphling is right now. That's like half the duration already there, and they still didn't manage to deward it. So after a fight like that, they've got the Aegis on Lu, but when you're able to kill Terrorblade once with Metamorphosis on, he's not exactly that strong without it, at least at the moment. Especially if he's singled out. Yeah, Morphling deals so much more, and Morphling got that level 20. Waveform attacks targets, plus Daedalus. This is the big combo. За Ghost Butterfly Daedalus speak би link portraits. Kill Shadow Shaman with one waveform, one attack. Chad's дээгүүр тир хоёрын зохиоддаг. Авчлаа. Shadow Blade-тэй мэнэ Chad's. Are you talking about your blink dagger where you blink? Red's Illusion-тэй бат эсрэг гоё ажиллана л да. Talking about the stifling dagger from PA. Can you stop live? Тэглээч одоо нэг автотнаас хоошоо Illusion дээр илүү их дэмэж өгдөг болсон шүү дээ. Илүү өндөр дэмэж оруулдаг болсон байгаа даа. PL Nagamаг арах юм бол ер нь бол өөдөөс нь Red's авахд бол гоё ажиллана гэсэн үг. Oh gosh, I meant Phantom Assassin dagger. Yeah, I know, I'm just kidding. Come on. Please. They need another set of items. За дуэлийг East Splitter хийх үү, Phoenix дээр хийх үү, Multiple hexes. If they can хэн дээр хийх үү айгуу survive long enough and speak бодгол асуудал болчлаа. За FI ч яг хөө тийш очиж фидэлсэн. what we said is going to happen. One waveform, one Их attack. бодохгүй бол болохгүй нэ. За энд Hex бэлэмс Сомнусын гарт. The damage. That was 1700 damage done very quickly from Ghost. JT sees Chalice. He's got that gem. Ooh. Good TP. F-wise. He wants this BKB, but him surviving feels rough. As we just saw, that waveform really does him in. And into Satanic, the Terrorblade needs his MKB, which he does have, but he also needs, I would say, slightly more HP. This is where Satanic is going to come in clutch. He might also change his mind if he feels like, oh, there's one fight, I need more damage, so we'll go for Daedalus. Spell Prism picked up by Morphling. За энэ брэвийг яах вэ? Getting closer to level Энэ брэв бол энэ гейм дээр маш их юм хийгээд наа. and then you can maneuver so much easily in team fights and get the damage done. Morphling За 5 бат смоки дарсаа. Yeah, they're pretty. Эхний тарагт нь юм баах уу? So, Ghost, he's got this morph timer with it being for Hebe. Эхний тарагт нь юм баах уу гэдэг нэлээд чухал байна да. За Vision. They'll go for a scan. They don't catch anybody with those two options. За JT-г харсан да. Stats resistance асаацсан байгаа JT-г хувьд бол Void brawler. скансан Баатар орцоо сканд нь Something else, but whenever he puts himself in like these Chad's outpost-ыг чанелж байгаад орчлоо. spots, he's in the void brawler stance at all. За Azure. really saw the power of it, so can't За одоо ч тэр хоёрын ард нэг барттай. feels nice against the hex. За Xtreme нэг бард маш гоё харагдаад их юм. Тийшээгээ нэгч Баатар байхгүй гэсэн мэдээлэл харагдаад байгаа. Status resistance is Голын тэр хоёрыг нэг TP ирээ зохиоддог. away status resistance from a lot of things. You're seeing why. За Chad засаа болч хөвтөлсөн. Status resistance is not okay. Нэг Hex дутаад байгаа юм шиг мэдрэмж төрөхгүй байгаа юм бах та Azure Raid дээр. Надд бол төрөөдөх юм. Azure Raid нэг л Hex дутаад байгаа юм шиг санагдаад их юм. Completely buying out. And
За JT үлдээгээ дарсаа лов шууд TP-тэй буусан чи жинкнийг нь салхиж байгаа T 2-ыг нь зогчлоо. Ace put the power of AC, and he's going. Like, look at what he's doing. He wants more. Pulling him back. It's a lot of damage. Remember the combo when people played Invoker plus Brewmaster and went for this kind of a split, and then they had to slightly nerf it. But he almost killed it. За JT эвгүй л орчлоо. Хөрх. Тэр талаа буудгүй юм уу? Яагаад энд? Ойдсонгүй. За энд хекстэд хоёр талаас хекстэддэг. Дүүлдэ бариад авсаа. Цаа. Панго нунаад өгсөн. Роди бодрыг шингүү оройтчлоо гэсэн үгүй байна. Үхээгүй байсан байна. Торнадо ороод ирсэн. За үхсэн. Oh my god. Шингүү бүр юу ийг авчуусаа. За рефлекс хийсэн TP үрээд ирсэн. Салхи цаа TP эргээ буугаад ирнэ. Диво ямар тач уусаа. Шингүүгийн үед бол Роди бодрыг авсан. Яа, эсэ би үхсэн гэж харсан шүү дээ. Йоо, за яг нэг жоохон сандал дээр налаа хөвцсөн байсан чи. Өндийт л авч шүү. Сая шингүүг чулуу болгочлоо. Гэхдээ шингүүг гинэ. Хэнийг? XW. Чулуу болгож жагаад шингүү аварсан. Тэгсэн чинь торнадо орж ирээд алаа ичлээ. Яа, жинкүүг би яг оройтчлоо даа гэж бодсон чаа. Яг таймингтай орж ирсэн дааг нь. Spell Prism 3, нөгөө талдаа Mind Breaker 2 шиг юу гэсэн үг юм. And 30 seconds duration with the shard 32, so less than a minute if you have like the full duration of it. Man, this is now also, by the way, XM got 38 dual damage. He's one duel. He has more than chalice for us. Yeah, I looked. За мань хоёр. I gave a look. Авч барах юм уу? Бодлоо л ах та. Харичтэй. Энд ч одоо тий юу өстэй? 2 левелтэй терминатор өстэй. Мань хоёр чараа дийлэхгүй л дээ. He's got a hex. He's going into the hurricane pike. He wants to get some distance. Ags being built for loot. He is farming at a crazy rate. And I know Ghost is. За андааг баг үхэх гээд байна вэ? За Чарльстэй шаард унж байна. За өөр хэлмэг оцсон. Батгаж байгаа. Creepness Trust armorтай болно. За ингээд үед шаартаа өөр худалдаж авч байгаа юм байна. Аргаа ороод хөрхөнтэй. Shard has been buffed because you get like longer duration attack speed from the overwhelming odds, so that's pretty nice. Yeah. Эднес ч секунд дотомд фармлж байгаа л та. Now they're going to smoke knowing that Roche is available soon. They did sunstrike to check the pit. There was nothing there, a little bit early, maybe even looking to see if somebody is setting up in the pit. It's going to be a short respawn time, so only 10 seconds. За хоёулаас ерөнхийдөө нэгнийг ажицгаагаал. Тэгтээ Azure-ийн тоглолт нь маш гоё байна. Лед рүү ороод ирэхээр маш гоё болчих юм аа. Багийн хөдөлгөөн. Одоо ингэж харахад голын болон дээдлийн энэ бол маш гоё зассан л харагдаж байна. Тэбэт байхын давуу талаас гаргаад байна л да. This is the third Roche. This is Ag's blessing. So they sent up the vision. За энэ лэнийг крипийг урагшлуулахгүй гэсэн. Энэ баттайгаа. За GT ороод ирсэн. Агнима дарсаа бүгдийг фийсцэн. Хексцэн байсан. Өндөргийн томстон. За өндөг дарж амжаагүй. За буугаад ирэнгүүт нь шаклж байгаа дууссан. Ify маш гоё тоглолт орж ирсэн. Родыг шивдсэн. За тэр хараа өндгийн зогчсон чи чулуу болгоцсон өндгөө. Яй. Шинкүү бүр ёо, за чатас энэ чи гарч байгаа Shadow Blade дарж байгаа TP out хийжсэн бааштуулаад өгсөн. Яа, thank you. За энэ Azure-ийн жинкүүгээс трам авж байгаа хаа. They used everything on JT. This status assistance, like Shadow Shaman tries to use his abilities, so they like I believe Invoker also used the Яа, бүгд өндгийн зохиол. Яг ундгийн даваан дээр өндгөө чулуу болгоош. Тэгэл өндгөн задарчдаг нас. Яа, энийг яг тэр агним авч яхад нь ярьжсэн да хэдүүлээ те.
За өндгөө чулуу болгондоо гэд. JT things. And JT is gonna go for another tower. Stun Cyclone all the while. This is gonna be Ags picked up for Ghost, by the way, as he's gonna be. Яа, жинхүү бүр ямар гоод юм бэ, бурхан минь. Three heroes having to deal Үнэхээр гайхалтай юм аа. the math ain't mathing. Still lose a tower. Yeah. Okay, this hero has to go. If you don't have the first pick, I feel like you, considering that this is becoming the hero of the series, and we're in best of 5. You thought that you could counter it once. Every single team seems like it's not working. This game's not over by any means, but it looks like Xtreme Gaming are having a much better. За одоо харъя. We're gonna see that replay. За энд фирдсэн JT үлтэйгээ дарж чахт нь хийгдсэн. Таймингтай торнадо орж ирнэ. Шаклт нь сайстрак орж дуусгаж байгаа. Өндгийн ширлээ зогсон шинкүү волейболд орж иж чулуулгачихж байгаа. Яа. Тэнгүүт нь гост орж ирэл TB-ийн цохио алчлаа л да. Сая үг нь бүх юм айгуу гоё явж ирсэн Азраарэ. Тэгсэн чинь яг тэгээд сансан шигээ сайн сайхан дууссангүй дээ. Жинкүүгээс угаасаа юу бол юу л гарчлаа л да. Жинкүүг л угаасаа тоглолт хамгийн ихэнд алахгүй бол энэ хүмүүр яг завааруулаад самарч байна энэ гамиг бүтэн самарч байна. За JT агнинтай олцсон. Чулуугаа явуулаад биулдийн зөхиод байгаа. За чивдэлсэн байна XM тэнчээ. Чааласын үед бол тэндээс бэлэгтэй хэнийг дүүэлэхгүй гэдэг нэлээд чухал. It's that easy. Yeah, it really is. And you can keep repeating that. You do have Aegis available for 3.5 minutes. You already almost took the tier 3 tower top. FY? За FY. Исоош бакл. Companion again, throwing a stun over an За хүнээ форсчлоо. is going to be well off the mark. They got to be За Ghost дайвлах гаднаа. He's got an Aegis. Age-тэй учраас үзэл үзэж болох л ээ. JT again, this Earth companion looking to find something. He's actually pulling the creep wave over. За Hex за Gonna be on a ghost. They're going to try and за фирдэд үтсэн. go to the duel. It's going to be on Томстон зоосон. Ийм боржоо дууссан. За дүүлсэн байсан хүний чулуу олж өшгөлчлөө шинкүү. За Экоста юу хийж байгаад өндгөөс веб форматад цэцэг орж Чаадс нэг удаад унсаа. tornado comes in. За ардны фай биг дарсан ард нь дахиад бодос маш оржсон. За энэ удаа жинкүү унж байгаа юм байна. За могоод огцсон байгаад байгаа. За дээрээс нь GT-ийн үед ультигаа дарсан урагшаага чулуугаа аваа шийдсэн. TB-ийн салхитад үлдээсэн. Арагш нь voice beater түлхсэн. Амжилттай Ghost-ийн double kill орж ирж байгаа TB. Экоста юмны дэмэжийг аваад байдаг. Сайн стак дарж болно. Биг дарсан. Саандартчлаа. За яагаад вэ? Импиг доорн тавьсаа роо шивдэлсэн байгаа. Shield-гош амжилтаас FI buyback-ийг бууж ирсэн үү? Үхээд өгсөн. Үгүй юм байна. Buyback-тэй байна. Зүгээр таймингаар төрсөн юм байна. За дөрүлээ Invoker-т нь үрж байгаа. Торнадо оруулсан. FI-с buyback тарагдсан байгаа. Мэдэл орж ирсэн байх хэвээр. Reflection гарч ирсэн. Hex зоромжтой болсон. Shackle-тж болж байна. За үгүй юм байна. Shackle-ыг нааталтна. Жинкүү дээрээс нь жинкүү унж болохгүй дээ. Жинкүү фокус тулсан байгаа даа. Дээрээс нь wave format-ад цэцэг volleyball амжилттай болсон. FI үед бол dieback болсон. TB-ийг нь юулдэ бариад авсан TB. Сандартай торнадо орж ирсэн. Сандарт таргет байхгүй болсон. Бүгд нэр агаар дээр байгаад байгаа. Somnus арагш нь болоос маш хийсэн. Ghost-ийн triple kill дуурж байгаа юм байна. Ингэснээр GG-г бичээд тоглолтын тооны хацаа 1-1 болж тэнцэж байна гэж. Жинкүү. За энэ спритийг нэг бол өөрсдөө авах юм байна. Эсвэл бандгал юм байна да Азраарэ. Спритийг бол барахгүй. Үнэхээр л аимшигтай. Энэ тоглолтын MVP бол яалтчгүй мөн байна. Ганцхан үнд ялагдлаа да. Яа. За манайхан тэгээд Цэнэглэлт таталтаа бол хийлгээд тоглолтоо үзцгээгээрээ лайкаа дээр хамаартав, шеэрийг хамаартав мэдээж те. За ботоор тоглож байгаа учраас хэдүүлээ. Дахиад биднийг 2 ч тоглоом хүлээж байна. Эхний ээлж нь JT-гийн Stats Resistance нэлээд онцлохоор байсан бол тоглолтын дунд үеэс хойшоо ороод ирсэн. Thank you гэдэг үний агним онцлогчтой сайн байлаа. За ерөнхийдөө бол
Position 3 болон 4-үүд нь энэ тоглолтыг шийдсэн гэж хэлэхэд буруутахгүй. 3 болон 4-ийн импакт маш өндөр байлаа да. In the game for a really long time, but also Jinq, DY, like everybody on the team played their own role to almost perfection. Because when it was needed, XM was the one pulling the weight and getting stuff done. Хай даймд уу? The fusil blade and went for Энд амьд хүн байна уу? wolves were like not really. Яа, энэ ч хот бодогдаг амар. Remnant saves That was Jinq, impressive. one of the reasons why he made the name for himself playing this hero. Yeah, that was a crazy save there, and he is just super impressive. And then you just see the damage of waveform attacks. It's so disgusting, the damage you do when you get across a couple of these heroes. It's gross. Really, it's just disgusting. It really is. It makes the difference once you pick up that data list. It really is a game changer. Even though they had a lot of damage on the ground with this beautiful supernova, one thing I like about Яа, ер нь жоо ядарсан байх шүү. like good 20 years now is how some things can seem broken or seem OP like strong, which Өгтөнгөр дүүлнэс шоу маань ядардгүй мө гэдсэн чи би хариулахгүй байсан чинь ер нь жоо ядарсан байна ядарсан. Find something that feels like a bug but it isn't, if you know what I mean. Yeah, the enchant remnant feels like it is definitely It's a bug. feature, so but it is a feature. Jinq just doing so much. I understand that he dies there, but it's buyback, and he was able to pull the Invoker later on in this fight out of position completely. Just the rolls that he was able to accomplish, the cheese too. I believe, I don't know if he eats it or if he passes it over. I just heard the hum. he gave it to Morphling, even though he ate it with the Spirit Vessel on, still got the full value out of it. And in the last couple of fights, Lu unable to do much because you have this Brewmaster, the Earth Panda, the Wind Panda, throwing you into the air with the Cyclone once or twice, and then controlling you, pulling you back in, stunning you with the boulder. So a bit of a difficult task. You have to do a lot of damage to your BKB duration. If you don't, you're gonna get controlled. I think, by the way, you can stone the Supernova, which is insane. That was done in like one or two of the fights. You're talking about features that are bugs. I haven't noticed that, so I'm going to demo mode right now as we speak. Yeah, that is insane. And yeah, Ghost, I gotta say he's the MVP just with how much he did. But JT, comeback player of the game, for sure. You know, that's usually a yearly award, comeback player of the year. But it's just, man, yeah, Ghost he plays so well. Стэмэтэн And тэ. Jinq out of his mind. Like, again, it's so hard to pick MVPs sometimes, but yeah, all right, you know what, JT, he got it. Одоо ч тэгээд ер нь Everybody. You know, participation medals каст all их around, явж дуусч байна дөө. Seriously, JT Одоо had ер нь жоохон 5 deaths in the дуусахгүй game, байна. and Одоо ч нэрээ ends up with 6. IC-ийн тоглолт орж ирнэ. Тэрэндээ ч би гэрээт байгаа. Тэгээд тийшээ яваад I think overall, like to have such a recovery of a game and тэрнтэй ч зэрэгцээд West Europe C2-ийн Regional Qualifier тэрний араас битүүм Дача орж ирээд тэгээд TI орж ирээд амралт угаасаа байхгүй юм байна л да. Өөртөө л амралт гэхгүй бол тэр нь бол амралтгүй юм байна л да. It looked like it because you can like drop it down on top of Supernova and kind of removes the way Supernova looks, but you cannot do it. Okay, so, well, it's even at 1 here apiece. We're going to at least 4 games tonight, and we're going to be coming back with Game 3 in just a moment. So we see you guys in a moment. Stay tuned. We'll be right back. Every day for 3 years, a secret team met across Europe to hack one of the most technologically advanced cars in the world. Meet the Deloitte cybersecurity team that developed new state-of-the-art automotive software Vision автын мэдээлэл яваадсан үн юм уу? drivers, passengers, and pedestrians. Амралт байхгүй үзэгч бас гоё л даа гэж. Юу гэсэн үг юм бэ? Өнөө IC юунаас Сигийн qualifier'аас гарч байгаа. Сигийн qualifier'аас гараад
Дэлхийн 10-т оролцож байгаа. Нэрээ уугна. Би юу хаягаарч ороодох юм. Чи юу гадахач? Чек юу гадахач? Аппров хийгээд хаж. Өчигдөр бүр ядраад шинийхтэй ч баг бидэд хажигдлаа. Энэ кастыг дуусгаад чиний аккаунтаар тоглолоо. Чи аппров хийгээд хаж. Уцраасаа. За баярлалаа. За би нэнээд орчод бай. Welcome back here to the Chinese qualifiers for TI. We're in the grand final, and it is one apiece. Means we're going to 4 games at least, and I hope you guys got yourself a snack and you came back to your screens, maybe washed your face a little bit. But this has been a very interesting series. It's been the series of Brewmasters so far, and coming into game number 3, we'll see if this hero gets banned in the first phase, because it has been the hero of the series for sure. Yeah, most definitely. I think if you don't have the first pick, this hero might need to go. And I also did some extra testing because we were discussing it while we were off camera, because it definitely looked like he did it, like he enchanted the egg. And when I tested it, it didn't work, but then we figured it out. Like, egg needs to be deniable. So you need to have like 2 hits left, and then you can enchant Remnant the egg, which is pretty nuts to think about. Feature, by the way, also. Yeah, features that feel like bugs for 1,000. Thank you very much. Like, that is so ridiculous. What a insane little play there. And that
ended up being what he definitely yeah. like the way he used it instantly. So maybe that's the big combo that they tried to execute. One of the reasons why Jin-Q also went for the eggs, because like you can't kill it. Like what do you do? Like the egg's gonna explode. Yeah, it's guaranteed, and you don't need that extra supernova hits to keep it alive. Like, they know how to focus it. They were trying to do so the entire time. Like, in the fight that he does that, it's metamorphosis from the TB, and he's just right-click spamming it. Like, he really wanted to take it out. So let's see what we get in this third draft as they go and ban that Earth Spirit. We'll see if the brew makes it through, because if it does, it's just, that's insane. Earth Spirit gone. Azure is like, yeah, this caused way too many problems. Jin-Q had like super good performance on it, and now you have to figure out what needs to go. Let's see if Azure wants to remove Brewmaster straight away. I mean, you can maybe remove it in the second banning phase, because you have 2 bans left, unless Xtreme Gaming wants to like first pick it. That's one way to deal with the Brewmaster. Doom has always been the counter to the hero if you're the one getting the first jump. So the question now is that Doom 3 or Doom 4? Because they could still go Brewmaster Doom, which would be kind of insane. Like, Brew is the hero of this series. I don't know if you can just ignore it, right? There you go, Undying. So we'll have DY on the Undying and potentially have the Shard eventually to have that save. We've seen the strengths of this hero throughout the last like year and a half. It feels like a strong hero for sure. 10 seconds remaining. I don't think he even picked up the Shard on Undying in the previous game. Might have picked it up like 5 seconds right remaining. before the game ended, but not lucky enough. Sometimes unluck happens. You don't get it from Tormentor, not blessed by Gaben. He decided to go for different items. Instead, get the Guardian Grease. Let's see if this time Xtreme Gaming wants to pick it up early on. And of that Rubik. Well, let's get that out of here. FY not getting a chance at that Rubik, and I think maybe banning it knowing that that first pick is there for Xtreme Gaming as well. You don't want them to be able to steal Doom. This is also flexible pick for Azure Ray, because there was, what, 3 games where FY played it. It was played almost, yeah, it was the only time. Like, all 3 games were played by FY. Chalice didn't play Doom at all throughout the TI qualifiers. We'll see where they want to put it. Now you've got another pick in a second after that TA ban, and they go into the OD. OD has been very popular recently as well. We saw what it could do in game number 1 for Somnus. За эргээд This тутамар. time, XM's on the OD. За өдрөөрэй. And Xtreme. that, you know, Хойц he played the гурд Queen of тоглолт Pain. те. We said that was one of his signature heroes. Эй, за өдрөөрэй. OD is Шинкүгийн not as XP-ийг unbearable. бандсан байна. Yeah, there was a Viper ban when they played against, when they had OD. За тэгэнгүүтээ дээрэс нэмээд Promise Base Tex Rubik Trend бандаад Xtreme-с Winchpool, Nature's Prophet, Batsider, Naga тэмцэлсэн гэж бандсан юм байна. Эхний сонголтыг Doom авсан Azure. За тэгэнгүүт нь Xtreme-с Undying өвдөй оруулж ирсэн байна. Сая бид нарт харуулж байгаа статс бол өвдөй 5 удаа сонгогдсноос 4 очсон гэсэн сонголтыг бид нарт харуулж байна. За дээрээс нэмээд Azure-с Clock оруулж ирсэн. Still not revealing anything. They did play Clockwork. За Clock тоосон доо. And also FY played it. So keeping things open for themselves, at least for now. 10 seconds remaining. At least hoping to for the moment, and they go to the Lina. Lina is a mid we've seen sporadically. Яг урд сонголт төр Magic Lina юу? Been Thompson Lina орж ирж байгаа бах те. banned a bunch. So I'm interested to see this. The Lina is an interesting pick. Magic Changes Lina that орж were ирж байгаа made. хаа. So I think Lina is really good Yeah. right now. Also having any kind of a setup for your LSA feels nice, so you'll have Clockwork for that. Also a hero that can outrange OD, so that's always going to be good. You see him running close,
to try to get that astral imprisonment. You stun him. Spellcasting Lina just feels really nice with the Aghanim Scepter, Shard, Ether Lens. There's that Deals Mars like again. ton of damage. Her like also the buffs, the Dragon Slave, the overtime damage, the burn also cancels the blink daggers. So that's a bit of a. I wouldn't say bit of a. I think that's a huge buff when it comes down to. Extremist юу вэ? Mars гэнэ үү? Oh my god. За Linag. Ер нь бол ranged бац эсрэг орж ихэд илүү давуу талтай байна. 6 пиклэгдсэн, нэг удаа бандагдсан. Хожлын магадлал 50% гэж байна. And there's the Mirana. That's За the same нэмэлтээ build Mirana that they were тоосон. trying in game Spirit number one. нь, Astralt нь дээрээс нь нэмээд сумдаад өгнө. За setup билж байгаа ардаас нь найр урдах боломжтой болчихж байгаа. You also, you know, you За have Azure multiple Race одоо нэг спортон дээрээс сэрээдэг спорт байвал дайжгүй юм байна да. arrow, you have the spear. Seconds remaining. Pretty nice. Maybe Abaddon Oracle хавцаа ч юм уу? This time, Astral Imprisonment, Spear, Arena. DY didn't have like the greatest performance on Mirana in the first game. Had a couple of those missed arrows. If they don't want to play this, like if they need a position 5, I would say it's a really good silencer game to stop, like, because what they want to do is drop down the Tombstone Arena and then follow it up with some kind of a combo. Silencer has always been good against these kind of combos that do accomplish much. So being a combo breaker feels nice, but I don't know if they want to do it. I think they already picked their heroes that this is going to be 4-5 Doom and Clockwork. Again, Terrorblade, because why not? They have to ban Morphling. Like this has to be Morph ban 100%. За дахиад TP. За 3 гейм TP. Окей. Did they ban Morphling? 3 гейм TP үзэх юм уу? Ямар гонхтой тоглолтой. It has to be Morph. За. Brew not making it through at all. Or, well, not being picked yet. Seconds remaining. Not making it through would be, it was banned. So, misspeak on my 5 end. seconds remaining. Still potentially a pick for Azure, eh? Yeah, I would say so, right? I don't think it's really that bad. And then there's also the strength of like pushing with it as the game goes on, За Azure Race Ndrovig бандсаа. which is За Xtreme дахиад Morpha аваад үзэж болох л. Tinka бол дайжгүй шүү дээ. Тэгэл Lina-гийн эсрэг Magical Lina-ч thinking about what they want to ban up. саг болно да. They banned that TA with the, and I now of course they've got that Templar Assassin, but the last time they played the Lina over mid for Azure Ray, they picked TA safe lane, which has turned into another Terrorblade pick. So they banned the Witch Doctor, and still thinking maybe they can go to another support. Having this Doom, it's very flexible in the fact that you know it doesn't have to necessarily. За Witch be played Doctor. by FY. Өчтөр нэг хэдүүлээ санаж байл Azure Race дээр нэг offline Witch Doctor орж ирсэн шүү дээ. So they're still Дөрвийн technically дүнтэй. banning out За тэр байж магадгүй гэд Doctor бандсаж байгаа юм in байна. the last phase. За Weedy бандагцсан. Wondering like why Witch Doctor over some of the heroes that they played За дахиад нэг бан. so far in За the Enigma. qualifiers. Enigma ban. So Тэ энэ Lina mid. some of these FY Би өчигдөр нэг Magical Lina нилээ тоглосон шүү дээ. Та тэр үзсэн бол. This has got to be Morphling, right? I think it does. Seems very simple 10 seconds remaining. to get that ban. 5 seconds Fine. remaining. We'll see what they want. Maybe they think they have enough with Doom, Clockwork, Lina to blow up Morphling, but considering the performance that he just had on Morphling. За Morphos айсан байна гэж байгаа хоо. Эсвэл Slark. Yeah. Slark-ыг бол нэг ялаад үдцэн хамаагүй гэж байгаа. Void бандах юм шүү дээ. Radiant team. Void Lina TP айл-алиг нь зөхөж ална There's шүү. the Morphling ban. За Morphos драматай. За бандсан мац өмнөх гейм дээр бараг үлдээ ятчихсан. Maybe they were just thinking болиё гэж байгаа юм байна. finish off their draft. За Azure дүүмээ 4 болох уу эсвэл сэрээдэг support авах уу гэдэг одоо If you've got шийдэндээ. extra reserve time, might as well use it to 10 seconds. kind of think about what you want. In this last pick, I guess the discussion is 5 seconds. definitely there. Элжтгийн somnус мөн штэ энэ. Fly. Being in this 4 position Doom. Йоо. They banned out Мөн шүү. Doctor from the offlane, so they Somnus тоглож байгаа. who's missing. I wouldn't mind seeing something like Зүгээр л драфтн дээр нь ланам суудсан байна. Stalker. Багийнх нь Even coach. though it's a good lead, it's not that good like against
D again maybe. Тэр Somnus тэр Cabin Time харагдаж штэ. За драфтыг Siles руу аваад босоо явчлаа. Okay. They go because I thought it might be out considering the bans that Xtreme Gaming did. It is that combo breaker that we did mention. So when picking this silencer, 10 seconds that remaining. you know you're gonna have a higher farmed clockwork. Банам right? суудсан байна. is it probably Ags for that hero? And, Хөр you know, болсон PA гүлэгч is нь the гэж last pick. бодлоо Let's гэж. talk about that as well. It's actually it's off lane chalice silencer. Тийм машинтай байна уугүй юу гэх шиг. Юу машин тэрэг мэрэг ёо мөггүй яачих. Өөр зээлээ яаж төлөе гэж бодчих чи юу машин. Юу сенсорны юм асууд. It's been done before. I mean, something that people play from time to time. It's very rare, but it does happen. And it's gonna be Silencer Doom off lane. Maybe I would prefer if that's Clockwork, because it does give you much more of a kill threat, but then again, you're playing into Phantom Assassin. She can blink away from calls. So it's Бикний not лүү ээ. like a barrier assault. So it seems like they're just gonna do, you know, the Зэрэг standard амтан Clockwork байхгүй. TB, Hook and shot-тай then channel sounds. That's why I got fine slightly дүүн. confused. I stood Дахиад between offline silencer. silencer because it felt really Юу good вэ? overall, Offline silencer. but then I thought maybe they're not gonna do it Өвдөө. with position 5. They already have Clockwork, Silencer. and in the end they're gonna do it. Энэ They also зүгээр юм уу? picked up Phantom Assassin. Silencer гэдэг баатар чи өвдөг эсрэг айгуу дархлаа муутай шүү дээ. Armor hero in the game, and Яа, за байж. Assassin Offline is silencer. physical. Би өөрөө яаж л offline silencer тоглох мангар дуртай. Гоё үт юм аа. Энэ нэг л тий. Яг ажиллах бол өчигдөр чи offline биш доктор бол ажилласан шүү дээ. Гол нь offline silencer ажиллах болов гэдэг сонирм байна л да. Яста би тэр ийн гэж хэлж чадахгүй нэ энэ рафтан дээр. Xtreme дажгүй харагдаад их юм. Ягаад ч юм. Xtreme гэд хэлчихвэл Azure-ийн хожиж тийм болоо. Yeah, like you said, it's against the Terrorblade, a lot of armor there, but we'll see. Because they were up against the Gyro in that game. Magic-тэй гарсан байна. Phantom-ийн эсрэг учраас тэгж байгаа ёо те. Will be interesting to see if the PA can kind of За энд succeed in a game like дуарттай. this. I'm also interested to see the lane chemistry between a Silencer 3 and a 4 Doom. There is none. It's very hard to find it. I think they're gonna lose that lane. This is Undying plus Phantom Assassin. So Silencer, if he gets jumped, like level 2, Blood Grenade, Tombstone, 1 dagger, Silencer's donezo. So we'll see how aggressive both teams want to play. We've talked about the aggressive behavior of Xtreme Gaming and how they do it, especially when Ghost is on this Phantom Assassin. He's not afraid to get involved early. The battle begins. So За 3 баатрын DK хийсэн. Асталчаа сумцсан оновчгүй. За F5-тэй ер нь эвгүй байдалд орсон уу? Dragon Slave орсон. Grenade нь үлдсэн. За DY тийм ч уналтай байхгүй. Арай урахгүй байна. He was so tanky there. Also, Ghost some of getting these first blood. arrows, like early on, DY had a bit of a problem in the first game landing those. Because Astral Imprisonment, like, you gotta check those numbers up. Somnus already down below half health. Maybe they could take advantage of the fact that, you know, DY is not here in the lane. They'll put some За тэр pressure on range-ийг Ghost яаж despite авах the вүлээ? fact that he did get that Эртхэн first Dragon blood. Slave явуулах уу? За тэгсэн. And is DY getting anything? За Дэна өвдгийг дүүл. It's a За Астралын дээрээс ерөнхийдөө last hit-ийг торох гээд болох юм. Түүнээс ч Лина илүү байх боломжтой доо. Ер нь нэг 2 3 үрэл илүү гарах хэрэгтэй доо. За харъя Somnus-ыг яаж тоглох нь вэ? Already down to half HP after that first blood. JT's courier. За дээр Ghost бүрээ маш их дарамт авч байна. Arcane Curse-нээс. He cripples himself in the early game like he did in the second one. He's just gonna make a great comeback and become the MVP of the game. Yeah. That's all you got to do. Just repeat anything that works, even if it didn't work in the beginning. TMing going to try and get a pull off here. Jinkyu just using that arrow to kill up one of those creeps, so that'll be okay. Top lane. It's
The Arcane Curse early on with that Scorched Earth, so that damage over time is definitely high. About to hit level 2 on the side. За ингээд нэг урд нэг дүүм. Зоондоо зогсчихоор жоохон төвөгтэй лээ. FY. He's got Devour now at that level 2, so he'll pick that up. Here is Ghost jumps in on Chalice. Arcane Curse Tomstон зогцсон. Томбиг хэн зөхөлээ. Гэрнэдийг FI шидэж байна. Том ямар тач унсан. За талисман аваад л өгөөд өглөө дөө. За офлайн сайз хэрэгтэй надад таалагдахгүй байна. За гол Лина үгэнгээ алдсан байна. Нэтсээс тайсан. FI энэ ч эвгүй байдалд авсан. Magic Stick-д авсан. Унжээ. Last hit нь Ghost тэгээ double kill авчлаа. Exactly as I said, you know, they get level 2, Blood Grenade into Tombstone, they find Silencer. Don't ask me how I know. I'm a big fan of off-lane Silencer. I think I experienced every single matchup ever played out. Өнөөдөр чи хит хүлээ. I know that it's not good. So now you're going to struggle even more. They hit level 3, they bring some extra regen. Maybe DY like needs to get potentially a trade kill or just go back because right now he doesn't have much mana or HP to work with. This is a great start. DY could just sacrifice himself if he wants, right? Рингт олцсон байна. Битэр амир авах юм хта үүдээ. Because let's see what he's bringing. Okay, he's bringing a healing cell, so doesn't want to die. By the way, DY За офлайн сайлсэр чи ер нь бол 2-1 удаа аваад Arcane Curse-ээ тулгаал тоглолт юм да. Last Ward-оо нэг авал авчдаг. Авахгүй л авахгүй. Last Ward гэхдээ ер нь бол 2 level-тэй авах хангалттай байдгийг. Заавал тулгаадаг шаардлага байхгүй. Хангалттай араас нь головдж амждаг. Arcane Curse-ийн эффект нь хангалттай ихээр орж амждаг учраас. Би ч өөрөө офлайн сайлсэр нилээд удаа тоглож үзсэн. За нийтс Томсон догц. За дээр ийг байдлаасаа. За Чарлз цагтаа гүгэд алхаа гарчлаа. Arcane Curse DK дата ичлаа DY. За Чарлз дарах юм нилээн байсан та дарж амжсангүй. Шууд өгчлээ. Ганц DK шидэд алчлаа да. Яа, энэ сайд зэгтэй өчигдрөх шиг. Өчигдрийн офлайн виштогч шиг гоё ажиллахгүй гэж харагдаад байна да. Яах юм бол доо. Гоё ажиллахгүй хаа. Скорт ийстиг асаа. Эргээд харна. Fight яаж итл нэг Ice-ны шаар юу байгаль таарчих юм. Өөр байгаль биш. Очиж. Arcane Curse comes out. DY though, he's fine. He worries little about the aggression from Azure. We're yet to get on the board. All three lanes seem to be either winning or going okay for the side of Xtreme. They're winning over mid, they're winning top, and JT, he's fine. Things are looking really good for them. I mean, you gave Phantom Assassin the dream start. First blood. За Xtreme 4-ийг байгаад байгаа. Ер нь бол дээдлийн тэнд ерөнхийдөө илүү өргөцсөн гэж хэлчихэд буруудахгүй. За гэхдээ нөгөө талдаа TB-ийн амьдрал маш гоё. JT-ийн амьдрал маш муу байгаад байна. За маш муу цаашаа. Ер нь жоохон таарав. He has a lot of CS 22, but when it comes down to net worth, it's look at okay, it's pretty same. Arcane Curse last word өгсөн. Томстон зогцсон байгаа. Том бигт нилээ зөвхөн доо. Займтаж авсаа. Нийтлсэн DY-г хараслаад явсан. Ghost хэвд бол Flask-уугаас хаалуудаа зогсооддаг. Дээрээс нь Rocket Flare орж исэн DY унсаа нэг виш өгж байгаа Charles-аа зөвхүүлсэн. За гол тарин Томнуудыг Хинкүүтэй нээж агаад Асталтаа сумдж байгаа дуусгасан байна. Sanity Clip сумгаад дуусгах шүү дээ. За ер нь голын замын өвдөнүүдийг хараад хад Globes of Heist аваад хойноос нь Stooling авч тоглоод байна те. За тэгж байгаа ерөнхийдөө дараагийнхаа айтмыг бодоод байна да. Passing over another stack of tangos here for Ghost, and they're also bringing the Marana in.
FY doesn't have a lot of health to work with, so he can be very vulnerable. He's got a За шинкүү ойртоод ирсэн дээ. За Rockler явуулсан, Kого тавьсан, Charles хоошгоо гүүгч Arcan курс хийцэн байгаа даа. За ямар тач Jinku гунгагаа дөрөвсөн, Elise Dragoislav орж ирээд DY дээр Laguna Play залгаж орж ирээд 6-4 болгосон. Somnus-ийн маш гоё rotation. Dragoislav нь 3 levelтэй, Elise 3 levelтэй, Ferris өвлөн. Elise Ferris өвл 2-1 levelтэй. Laguna Play-д бас нэг удаа автсан Somnus. Best of 5 шүү. Best of 5. За Star унгаач байна. За Low-гийн хувьд бол Sander нь байхгүй 5 levelтэй. Ууранд болцсон байгаа даа. HP-г нөх боломж байхгүй. За Rockler яваасаа. Arcan курс өгсөн байгаа даа. Дарта учраас харахгүй байгаа даа. За TP жангууд нь доор нь Kog тавь хүлээж ирсэн чинь TP-г cancelсэн Somnus руу ирсэн. Дээдлэн тэн дээр угаасаа туслахгүй бол барахгүй байгаадсан. За Pag ер нь хөөж явуулахаар шийдсэн дээ. Харахгүй байгаа даа. За Ghost-ыг алдсан. Ghost-ыг бол TP байхгүй. 50 секундыг үл даунтай TP. Артур маш эвтэхэнгүйгээд map-д төрөө гараа авчлаа. Дангстер ер нь дээдлийн тавар унчж байгаа юм байна те. За тийм байна. Somnus бүр таврыг аваад өгчлөө. За дээдлэн тэнийг маш гоё заслаа да. Azure яг балрах гадсан тэгээд Somnus-ын TP очоод ерөнхийдөө тэр дээдлэн тэнийг маш гоё засаад өгчлөө. After the pristine start that Ghost had, like he loses his tier 1 tower before Lou does or before. Ерөөсөө яг л ингэж тоглодог. Offline size-р бол Pavais хүчтэй байх үед бол бүр Pavais авдаг. Dragoislav алдаж байна Somnus. За Elise Laguna Play-ийг хийж байгаа DY-г ямар ч гүйцэх үед бол гүйцэж чинь ойлгомжтой. Зарим тэр Tombstone-ыг яах вэ? FI зомбигийн зогсчих үү? За FI зомбигийн зохиол өгчих юм байна. Pavais хүчтэй байх үед бол Pavais авдаг байсан. Энэ удаа бол үгүй. Force аваа тоглочих юм байна. Өвдгийн item юу болж байгаа юм бол да. Support эцтэй рингтэй араас нь Force оруулж ирнэ. XM-ийн хувьд бол carries on the Dire because you have mighty mines. The HP region got buffed, so you have extra 7 now compared to the old 4, and it's a pretty huge area. Somnus-ийн network нь 4-т явааднаа. While farming in the mighty mines, the rest of the team comes over from Xtreme Gaming. And Асталж байгаа хүнээс найруулсан доо. За Астал гисэн голо болцсон. За ингээд живсэн Elise оруулж ирсэн. За Charles-ийн маш гоё голо бол давтайлаа. Moonlight энэ төр байхгүй гэж зүгээр нүдэн дээр ингэж алхаж орж ирэх шаардлага байсан юм болоо да. Шаардлагагүйсэн баха. За саясэр тэр Arcan ring-д ороод ирсэн. За Ghost-д бол Battle Fury хэвтэлцээ яваад байгаа ойлгомжтой. Араас нь BKB оруулж ирэн Deso аавна. Agnemтэй болно. За тэнд пинглээд байна. Айл энэ жижиг гурвалжин дээр. За илүү шрүүн амжилттай. I do get it. And I know they lost game number 2, but Lou is always farming so well. He knows how to farm, especially on these like illusion-based carries. Right. За Асталт whook shot оновчгүй. Маш гоё доож. Сумдсан 5 секунд. За ард нь дүүмтсэн байгаа. Санитэй унгаасан. Нэг л өгсөн Charles унтсан. FI гог явсан. Tombstone-ыг дооцсон байсан учраас FI зомбиний вишн дээр ирсэн. Ghost-д бариулаад унж байгаа юм байна. Gangster kill харьцаагаа 9-6 болгоод холдуулаад өгсөн дөө. За та тэр андарч үлийн Padamas-ийн кристаллахтаа дээр нэг юм таавал харж ирдэг болчиход байгаа шүү дээ. Өөх тэнд нэг хүн Regrig дурсаж шүү дээ. Regrig дарааж л ирэндээ. And that really makes him into such a great carry. Yeah, I mean he's playing with better teammates. Like this is just a massive upgrade. You know, that YBB team, of course, he got promoted with that team, and I think that's what really gave everybody an eye on who he was as a player. So that's what really got him just the presence of mind and Ghost яах гэдэг вэ? get
орох into гээд нөгөө юу? the team Door like руу. Azure, right? Манаг I байгаа think болохоор there were орч other хийлгэх very гээд нөгөө юу? options when they chose him, but you know they have a lot of faith in Lou, and I don't think it's been misplaced so far. Yeah, Lou looked pretty good. Knows how to farm. Knows when to join. It's just that maybe in this particular BO5 series, because he played Terrorblade 3 times in a row, you're very cooldown dependent. Without meta, you're not going to be going around and doing stuff. За хүүгшот хоногчтой. Байтраас бол кого тавьсан. Дээрээс нь сайсчнаа. Элисиг алдаж байна. За ихтэй хамаа авахгүй Somnus. Дөргөө слээ үлээж байгаа дуусгасан. Ямар мөн үгсэн хүн шиг дурсдаг юм бэ? Тэгэр минь байсан бодоо. Yeah, I did have this Overwatch case. Yeah, that was this guy playing offlane silence. Yeah. Griefing was the Overwatch case. 5 reports immediately. Look at it. За үүд Асталт гоорс ард нь ког тавьсан байгаа. Асталт чадсан гэсэн ласт вард нь сайз дуучлаа. Сумцаа, онсоо, Элисэ лагуна билээд орж ирсэн. Драгон слэвэр үлдээсэн. Арина спир орж ирээд хасах хоёр. За глобалыг дарсан ч гэсэн яг Станаас гараад дарч чадлаа. Chalice's Hogan. position not really the greatest there. He was the one like sieging the tower. That's why I joke that he has everything. Like he needs to stay back and use the global silence because like 5 was Ваа, already got caught тэний by үди combo. яадаг гин вэ? Let's see again. Astral Arrow. За таг. The AA combo. Оо, санити унгаад дуусчих штэ. За XM-тэй энэ ч өөрөө унах хаа. За Force-тоос хасаа. Өөрөө Асталт ч юм уу? Амтсангүй штэ. За Arcan курс 2 баттай лөө. DY зөхөд алчихна ойлгомжтой хаа. Унгасаа. Элисэ. За нөгөө TP авт амжилттай болчихж байгаа юм байна. Terrorblade got involved and got 2 kills. That's good gold going the way of Lou. Using a reflection and rest of the team slowing them down, keeping them in place. And this is going to be another tower secured for them because they open up the map early on. So now, like the bottom tower falls. Чарлис уг нь ард байж юмар байгаа. Да, Чарлис яагаад урд байгаа юм лөө. За Смок яа. Блар нь бараг задрангаалтлаа. Нэгтээ Пантом эссэний блар нэг тийм заваан болцсон те. Өмнө нэр нь жоох ингээл аврын дотор нь ингээл ороод ирэх юм бол задарчдаг байсан чи. Одоо ер нь бараг тулж муулж хийж бараг задардаг болчиход байгаа шүү дээ. Өмнө бол яах хийхин зураг бол блар нь гараад ирдэг байсан чинь одоо болчиход байгаа. Дахиад драмтай. За драмад орсон, торлоо бариад авсан. Аркан курс ласт бол дүүм оржсэн, хүүгшот орж ирсэн, урдаас нь цомдоод ирсэн, когоор түтгэл өгсөн. За Phantom эсийн урганы ойлгомжтой. Infinite Leader алгацсан. За гэхдээ Charles-ын гэлсэн, Метагаа дарсан, DY-ыг зогсоо. Уран баатрын DK хийж байна. Thompson зогсохгүй Defy өглөө. За Gritty Lotus дарж байгаа амьдэрсэн. За арт юу ког вэ? DY өгч байна шүү дээ. За Clock нь очиж ког гэж байгаад өөрийгөө амиа өгчөж байгаа юм байна. За Chelsea хувьд 12 интэлтэй болчихж байгаа юм байна те. 12 интелленттэй болчихж байгаа юм шүү дээ. She might be the hero like her and Troll with the lowest intelligence gain in the game, so gotta be very careful because like how much at least her abilities don't cost a lot of mana, so that's a good thing. How much int would it take to steal from PA where he couldn't use a dagger? That's what I need to know. Би энэ дээр чи Xtreme-ийг хожиж магадгүй гэж сумалцсан те. Offline size-т нэг л итгэхгүй байна гэдэг. An interesting build from Somnus. He's the one who picked up Blink Dagger immediately after Ether Lens. За өнөөдрийн сум хэр онж байгааг харъя да. Follow up with the clockwork initiation, get in, get stuff done. Blow the full combo onto someone. За shield рүүнтэй байна да. Somnus. Үзэж болно да. За ардаас нь 3 баатар ороод ирсэн твингээцээр. За Элисиг алдсан, Астал болсон, Аркан курсыг алдсан, Reflection гараад ирсэн, Sanity унгаасан, Shield рүүнтэй яахчгүй. За дөргөө өстө үлээж байгаа Лагуна блэ тэгээд Somnus ангийл болсон. За Shield рүүнтэй очиж сая тэгээд Элисиг оноход амархан байлаа. Ког тавьсан оновчгүй. Hook shot нэг дохоод болоод Элисээ нэг дохоо. За одоо hook shot оромжтой болно. Элисиг онсон дөргөө өстө өрүүлсэн. Last hit-ийг нь Somnus хийж байгаа. За JT бол эндээс гарыг гэж байгаа бах та. За боли. Бүтэхгүй юм байна. Moving around the map, getting stuff done, faking his abilities and then forcing a couple of leap charges and Tianming
on point with the hook shot. Yeah. No, Somnus is very proficient with this hero. One of the last times that I did see Somnus play. Oh, За годоо дуурж байна. За Phantom String-ийг дүүмдэж байгаа торлоо бариад авсан. За Xtreme хүний астралт руу урагшаага явж хүн амьд олж алах уу? За Томтон зогцоо. Наат нэг батрыг астралт имплантлээд оруулж ирсэн. Драгон слэврүүлсэн DY үхэх нь ойлгомжтой болсон. Үхэх нь ойлгомжтой. Элэсээ reflection. За JT унах хаа, спиритэж үзсэн гэхдээ илүү ч нэг спиритсэн. Зөрүүлээд өвдөө. Дөө үзэхэд байгаа сандардах гадаг өгсөн чи астралтсан. Сумдсан тэнсэн суманд соомн соногчлоо. DY энэ чи стил үхээгүй явж байна. Phantom-ийн бэлэг жорж хоёрхан зогсон. Лагуна блэд Phantom-ийн Ghost энэ чи унаад өглөө. Драгон слэв соомносын дабл кил. За ард нь байдлаас аваад Шинкүүгийн хувьд бол Deep байхгүй маань за хүн форстж өгөөд XM-ийн гой форста DY стил амьдрсан ивэр хөөе. 1200 HP-тэй. Клэти ууж юм уу амар завтай явж шээ. Ух. In this like area near the bridge, they even had sentry, but he was out of range, and now he's gone. I don't think they're gonna catch him here. They're not gonna go through Rocket on cooldown. Tian Ming, like they're chasing him. За DY хойноос ч 2 хүн орж ирж байгаа да. За харсаас. Бадраас аваад имплантлайд орж ирнэ. За спиритэж нэг зайг нь авч өгөх гэж үзэн бай. Торлоо бариад авсан. Томстон зоосон. Энэ хүн чинь хөөе. Бүр яг л бузар булааны үүр уурах ашиг л байна да DY ч. За астралтсан. За DY-ыг алах гэж явж байгаа. Нэг хүнээ алдчихлаа. Oh my god. DY, that trusty shovel almost killed him before you could dive to Kabold. We've seen that happen multiple times. Now he almost died because he was digging, and he dug out one mango. But what a nice play! Like this whole sequence of what happened in the last 45 seconds for DY is pretty amazing. And they're gonna get Roche off this. Big Aegis to get. So, you know, I was talking about that Somnus game. He was playing Lena. За эхнэр Ошоныг ямар ч тааж Azure-ийн талдаа. Postage. Ороод ирлээ. За 20 минут өгч байгаа учраас ер нь дээгүүрээ тоглоод яадаг юм бол доо. Xtreme-ийн. Xtreme яг нэг 20 минутын хойших тоглолтоо нэг жоохон сонирн байп контролтой тоглоод их юм. Хятад төсүүд ингэ тоглоод нь. Айлын том гурвалжинд тоглохгүй өөрсдөө тал тоглоод их юм. За JT-г алдчихлаа. Чарлз ч бүр Blink Force-тай тоглож шүү дээ. Blink the Force. За Ghost. Задарлаа. Гүгрэ. Спектрлаагер удаашруулж байгаа сумд нь. Онцсон. TK Blink-тэй орсон Star орж ирсэн. Унгацаа. За дэсотой. Араас нь BKB оруулж ирнэ. Top of the net worth. And I believe, yeah, bought that other old dealer, buys the point booster. He's got Scotty ready to go. За XM. And he's going butterfly. За өдрийн цаг болсон доо. Өдөр болсон. These two items are just to counter Phantom Assassin. Wants to protect himself against right clicks and also wants to have something to deal the damage to Phantom Assassin. But for now, Ghost in a good spot, does have Orb of Destruction, Desolator as well. That's a lot of minus armor, so whoever gets initiated on by Ghost is most likely gonna die. If Lena gets jumped, she's straight up dead. There's no other saving tools other than Global Silence. Maybe a Force Sap from Chalice, but that's about it. За 3 батрын smoke гээд хөдөлсөн байсан. Дүүмтэй, глобалтай. DY is like, please. BKB даас нь ардаас нь глобалчих боломжтой. I apologize and he gets it because there's a big difference what it brings to the table if you have Mirana with another leap charge or if you have Undying Stone. BKB оруулж байна. За лоо ямар тач метагаа дараа зогчлоо. AIDS 2 минут 40 секунд үзэл үзэж болно доо. Xtreme-ийнхаа. Гараадах шалтгаан байхгүй даа. За ер нь бол жоохон respect юм байна л да. XM яжл BKB гаргаж ирэхгүй маа. Force Blink Witch Blade хааж байсан BKB. Маш хол байна шүү дээ. So there's little crystals coming out. You can't really see them that much, but that like blue line as well
That's $45,000 right there. yeah, probably $10,000 billion for that one item. It's a cool one. Лина юу? Лина одоо хуучны шидийг зод чадахгүй л дээ. Мананы асуудалд ороод хэцүү л дээ. За DY-ийн чи энэ удаа өгөх боломжтой гэсэн ард нь орж ирээд за JT дээр хийсэн глобал дартсан дүүмдэд өгсөн Phantom-ийн зогч байгаа. Элисийн 2 бадар дээр Dragon-тэй ороод ирсэн. За Phantom-ийн ч унахын хувьд унжтай гэсэн. Томстон зоож байгаа хүнээ дотор нь чигсэн. Буцаа том руу алхаад орох гээд үтсэн. Амжилттай болсон. Phantom-ийн орцсон байгаа том дотор. За амдэрчлээ. Oh my god. Том руу 2 ороод л амдэрчт юм байна вэ? Negated the damage coming out. This is the first page red play right there. Jesus. Том руу 2 ороод Okay. амдэрчлээ да. It's just so ridiculous. Some of the things we're seeing in this DY ер нь өөр дээр нэг юутай баймаар юм байна дөө. Basic spell-ний нэг юмтай баймаар юм байна да. Dotus ч юм уу, Guarding Greaves ч юм уу те. За одоо харъя. За энэ дүүмдээд Элисээ орж ирээд Томстон зоогоод Phantom хийчихэж байгаа. За Phantom-ээс одоо дахиад дотроос нь гараад ирнэ. Одоо буцаад орно. 5 HP-тэй орсон юм шүү дээ. This is my house. Nobody enter. And he gets out like the last tick. All it took was one tick for him to be able to live there. And Dota is a beautiful game after all. All these features that feel like bugs definitely looks cool. And now this goes to level 16. So Шинкүч Lotus оруулж ирэх нэ. soon to be level 3 and that's going to be За DY-ыг авч асаас. Түрнээс ширс өгөхгүй байгаадсан. Яаж хийж байгаа заваараа гарч яваадсан чаа. Энэ удаа одоо алдчихж байгаа юм байна. We're not really feeling the oomph of a silencer. Like he's kind of just doing the same thing right now as a 5 silencer, you right? shut up, you're a hater. All right, I'll keep my mouth shut. Jesus. Sorry, I offended. It really isn't much. It like becomes a position 5 unless you're really popping off. Because there's a big transition between like silencer as a core where he's like doing good and then maybe he falls off, things are not going correctly, and then once he picks up like the shard, gets the hurricane pike. But for now, it's going to be recovery Midas on Chalice. 25-26 minute Midas. No stranger. Scale. No stranger to the recovery Midas. Midas? Lina going for the Ags with that new ability getting activated with it, the Flame Cloak. Went 2 mobility items in a row with the Blink and the Boots of Travel. So he's almost level 18 as well. He'll have that 3rd level on the Laguna Blade, that 900 damage. Magical, of course. That's 900 before Spell Amp. So you have like Fiery Soul, you have Spell Amp. За одоо өвдөө удахгүй BKB-тэй болоод ирнэ. Phantom-ээс Agnim-тэй болоод ирнэ. За тэгээд ирэхээр ер нь нэлээд л үзээтэй болно доо. Паги Agnim дээр чи Silencer маш хурдан унана, Lina маш хурдан унана. It's over 1,000, you can say that. Үгүй тэр сая. Өвдөө өнгөрөөд байгаа юм уу? Smoke used here by Xtreme Gaming. 5-man smoke with the Moonlight Shadow. They'll place some high ground vision over in the triangle to the Radiant side. Тийм хар бороо юм өнгөрөөд ирэхээр. Azure Ray players are waiting on the other side of the mid lane. And kind of get a feeling for what is going on here. With Ghost just on the front lines of that mid lane farming up. Talked about the Scotty picked up. The BKB is here for the Terror Blade. Still has that Butterfly MKB combo. And there's that Ags for the Lina. So we'll see if Sanas can catch on. He's going to sip on this bottom. Knowing Xtreme Gaming are close. Chao is looking forward and Butterfly. They start to retreat a little bit, but FY is in the trees. That Arrow comes in and